аржитгнээ стачин. Шүтрэхэл. Тиш. Батар шангар бата өөрөө нэгэн газар хоороо. Бидний сонс олон юм бидний. Сэмэтхэн та бүхэн бидний сонс подкастын 2020 оны анхны биш 2 дахь дугаар хүрч байна. 2 оны хоёр дугаар. Аа тэгээд та бүхэн одоо өнөөдрийг хүртэл бас өөрсдийн шинэ ондоо тавьсан зорилтуудынхаа төлөө бас нэлийн зүтгэж байгаа гэж бодож байна. Хэрвээ яг магадгүй тасалдуулсан ч юм бол тий тэр үед яг өөрийгөө буруудах хэрэггүй зөв шууд за би алдчихлаа дахиад үргэлжлүүлээд хий гэсэн байдлаар шууд үргэлжлүүлээд хийгээрэй гэж зөвлөе. За тэгээд манай өнөөдөр хоёр зочин ирсэн байгаа. Та бүхэн зочтой танилцуулъя. За нэгэн саяг миний ярианы ард цураатад байсан хүн байгаа. Манай 168. Ой оо манай Тэнгис. Гэдэг нөгөөх нь болохоор манай EB Comedy Club юм бас менежер комедиан Шарт төгөө байгаа. За та нар манай подкастаар болон бусад одоо суугаад Шарт төгөөний тухай нэлээд сонсч ирсэн байх л да. Ер нь Шарт төгөө гэж би бол EB Comedy орж ирэхээс өмнө сонсч ирсэн. Гэхдээ яг ямар хүн бэ гэдгийг ерөөсөө мэддэггүй байсан. Би байна. Ийм залуу байдаг байгаа. Манай одоо тэгээд EB Comedy Club-ийн одоо нөгөө шоуны гарааны хуварыг гаргадаг, хөгжим тавьдаг. Comedy хийх гэж оролдоно. Хийн. Бадрал хийчихсэн юм уу? Тэгээд ер нь EB Comedy-г бас нэлээд анханаас нь бас одоо басгалцж ирсэн залуучуудын нэг байгаа. Тэгээд юу байцхан да манайхаа. Тайм сайхан гэн. Манай энэ хүмүүрийг өвлөн дэр явж байна. Яг ийм байвал илүү зүгээр юм шүү дээ. Тэгээ ер нь тий айгу чөлөөтэй байгаа манай подкаст бол тий. Хүмүүс тэр нэг айгу тий. За ингээл бид нэг зочин авчирчаал тий бүхсийг ухаж мухаалал тий хийдгүү. А ерөөсөө тэгэл сайхан. Сайхан мэддэг. Ага за тэнгсэр юу байна? За би тайм сайхан онгоснаас хойш зөндөө ажилтаа байна. Дунууд, клипүүд, подкастууд, хувцснууд гээд шинэ ажлууд болсон. Тэгээд шинэ ажлуудаа одоо сайхан төлөвлөлөд хийж байна. 2019 онтай харьцуулах юм бол манай компани арай олон хүнтэй, арай олон чиглэлтэй болж өргөцсөн. Тэгээд тийм болохоор одоо арай илүү сайн менежмент хэрэгтэй болоод байгаа. Тэтгэлтэй энэ хөдөө ажиллаж байгаа. Компани гэж ямар компани байгаа вэ? Мотор. Мотор гэнэ. Хувц гэж одоо ямар хувц? Манайх ч юм бас хувц идэг байгаа. Одоо энэ тэгээд анх 7 оноос хойш хувц хийж байгаа. Юу нэ мотор ч анх байгуулагдахдаа хувц идэг наа тийм байгуулга байсан. Тэгээд танаа бид нэр ивент зохион байгуулдаг болоод сүүлдээ болохоор артист гэдэг хөгжүүлдэг. Тийм одоо тэгээд тэр үндсэн 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд тус бүс дээр тус бүрийн менежерүүдтэй болцсон. Тэгээд би өөрөө цахилаанд ажиллаж байгаа. За. Маш төрлийн юм хийж байгаа. Маш төгөөр юу вэ? Төгөө яг энэ мотортой холбоотой байдаг лөө. Энэ хэдтэй ч бас нэлээ найз юм шиг үүдэжтэй. Манай гэнг. Би итний гэнг гэхтэй. Мотор гэнг. Мотор гэнг. Яг дээрмчид гэсэн. Гэнг. Зүгээр яг ингэ. Илүү гэнг хэр илүү сүртэй сонсогддог. Тийм. Бодомчных. Одоо нэг чөлөө нэг юм хэсэг бүлэг хүн л гэж аавал дээрмэр юм ийггүй л тийм биднэ чи. Зүгээр. Зүгээр гэнгтэй. Зүгээр яг гэнг. Мотор гэнг. Дон гэнг. Сайко гэнг. Хүн болгон гэнгтэй олцсон шүү дээ. Crew маягийн дуутай. Тийм, crew гэж хэлгий чинь гэнг гэдэг шүү дээ. Squad мод ч юм уу те. Гэтэл яг гэнг гэхэр тэдрээс илүү хүчтэй сонсогч байгаа. Гэнг. Гэнг гэж байгаа. Тэнд. Манай тэнгисийн нүүрэн дээр бас яг нэлийн хэдний шивээснүүд харагдаж байна. Одоо яг нэг хамрын яг ихт дээр байгаа энэ шивээс юу? Египтийн нөгөө бэлэгдэл мөн үү? Үгүй ээ. Эсвэл тэр нүд ямар ч нүд те тийм манай юу л байгаа л да. За яг хоо энэ завшааныг ашиглаад төв аймгийн зам ус хүнд байгаа. Чи яг 3 нүдтэй гурлынгийн нээчүүл яасан шүү. Нэг нүд л нээлттэй хангалттай. Бижиг нүдтэй хавчаа. Миний бижиг нүд байгаа. Тэгээ манай бас мотрийн сүүлд 2019 онд гарсан шинжлэгдсэн лого маань юм
гэдэг төстэй гаргаж ирсэн. Энэ болохоор аа гурван утгатай. Эхнийх нь нүд байгаа. Тэгээ бас доошоо гурван зураас байгаа. Аа тэгээд нийлүүлээ харах юм бол ингээд гараа шилэндээ авцсан тийм төдөөс байхгүй юу? Тийм байна. Тийм гурван. Хүн шигтэй. Тийм шүү дээ. Тийм гурван байхгүй юу? Тийм гурав тогслоод манай мотын лого олж байгаа. Тэр нөгөө гараа ингэдэг нь ямар учиртай? Тэр нөгөө нэг пэрэг гэж аа. Болгоомжтой бай гэж аа. Зөө зөө. Баг болгоомжтой. Цогт. Окей. Яг тэр энийг даам бай. Шатангүй. Энэс нэг асуу. Нийт дэ нү чамд. Гэхдээ харин зүгээр яг нийттэй байна л та. Нийт ч болов. Ууртай гэн. Оны өмнө ихэр гадуур алтур. Оо. Ачаал ихөөс нь. Аа. Өвдө өвнөөс хараг завгүй байл шүү дээ. Засаа өхнөө завгүй шүү дээ. Оо, засаа өхөн завгүй самхаа. Тэнгисийн тухай яриавсэн шүү дээ нөгөө. Нэг байгуулт дээр очино миний мууж байгаа гэдээ дуулсан чинь ингээ бүжгэл мүжгэл амар шаасан чинь нөгөө баг настай хүмүүс үжиг бүр гайхаа гэсэн. Тийм юм бас байсан. Хамгийн амар нь шүтээсийн шинжилтэд очисон чинь нөгөө нэг би юус оюутнуудын шинжилтэд очихгүйс хэвгүй яг л оюутнууд чинь мөнгөгүй юм л д. Тэгээд шүтээсийн хөтөл яваад очисон хэвгүй намайг найзаагаад гуйсаад. Тэгсэн чинь сте оо тэднес чинь шаал нөгөө нэг үзэгчт нь аим гой хайптай. Аалж байгаа юм чи ёо. Яг баг мөнгөөс ч гэсэн тэг нөгөө нэг гой вайб аа. Хайп майп зүгээр. Эвээ би чинь зүгээр өөрийгөө тийм амир одоо гэж бодоочгүйсэн юм чи зүгээр. Би дөрөнгө бүрэн бүрэн алж ийлээ зүгээр. Өтөлт гоё те. Аймаг гоё уу амсгалтай. Залуу хүмүүс тэр нь гоё юм бэл. Тийм оюутнуудын одоо их хөвчтэй. Тэр хүмүүс яг л тэгээд талингийн нэг хөвч жоочсон дээ өөст ингэ суугаад юм. Суугаашаа. Бид нараас нэг оюутнуудыг да Окей бөөмөр. Ярих гэж явсан шүү дээ. Шал өөрөөс те. Тийм. Оюутнууд шал өөр юм. Сэтгэлээрээ сайхан л юм бэл шүү дээ. Оюутнууд дээр комеди юм юм хийхэд ч шал өөр юм чинь. Яг ингээд инех гээд бэлдээд те өөр өөртөө ингээд яг юм ин хараад гоё. Тэгэл яал яг оо үзэгчдэр нэг хөвчлэн гоё л байдаг л даа. Заримдаа тэгтээ нэг тийм бас хүмүүс байдаг те яг нэг юм. За мөнгө төлцөө одоо энэ л харъя. Яг нэг тийм хандлагатай те. Яг комеди ч гэсэн адилхан байгаа юм. Маань төгөөгөр юу байна? Надаас асуулт асуу. Надтай хамт байнга байж ич уг нь би яг нөө өнөөдөр хам чи битгэр хооронд яриа биш. Энэ бол подкаст. Тийм байна те. Надаар явах хэрэгтэй ажиллаа хийлээ. Уран бүтээлний болчих. Ямар ч уран бүтээлгүй л байж тэгэд яг он гарснаас хойш бүр ямар ч хийх юмгүй баахан гэртэ байла тэгэд. Бяцлаглаа баахан. Вау чи бяцлал гэдэг юм уу? Хай да. Йоу мэ. Данцаарт гараа ч юм уу тэгэд. Яг надаас өөр хинч боохгүй юм чи тэгэд. Лайрал. Манай нээзүүд нэг тоохгүй яг би эднэртээ уулзсан ихээр эднэр бүр шинэ жилийн халтуур гэд явж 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 одоо он гараад уулцсан гэсэн чинь би бүр баг 4-5 хоноггүй жижиг хүнийг өнөөдөр олж ирлээ шүү дээ. Дараа чи шинэ жилээр гэгээр л төрөн шээс тээ. Ганцаар байсан бэлтгэл хийсэр. Надаар хийдэг бол тэгээд яг ажиллаа хийгээл яг нөгөө хүмүүс яг намайг юу гэдэг мэддэг юм байна тээ. Тэн гут би өөрөө чамайг юу гэдэг байдга чамайг чи мэд. Намайг чи мэдэхгүй байхгүй тээ. Жийм бэ үү? Вин клуб дээр байх байждаг байхгүй. Тайзан дээр хамгийн их цаг өнгөрөөд хүн гэдэг байгаа шүү дээ. Хамгийн их цаг өнгөрөөд хүн шүү. Яг тайзны хөвчөгний яг арталт байхгүй. Ман төвөлд амар ачаалбагталтай ажил гэдэг шүү дээ. Тийм шүү дээ. Яг одоо букер гэдэг чинь бол амар хэцүү ажил юм байна л да. Хүний бас дуртай үнэн хийдэггүй. Яаж юм яг мэдрэмж шаарддаг нэг тоглолтоо ингээ эхлэхдээ яг чи тэр яг энэ яг гой тайлбарлалт одоо эхлэхдээ ингээ цохиж орох гэх юм уу? Дунд нь ингээ сайн муугаа ингээсгээд яваад шүү дээ. Яг үнийхлүү сайн муулж яваа шүү. Сайн муу. Өөрлөлтөө шүү дээ. Сайн муу гэхээс илүү яг нөх хүмүүсийн ярддаг сэдвүн гэх юм уу? Одоо ингээ хүмүүс эхлээд оруулаа шүү. Үзэгчд ороход би өөрөө хамт ингээ яг тэр ямархуу хэдийн насны хүмүүс ирж байгааг нь харна. Гэтэ яг тэрнээс өмнө нэг яг нэг тийм хүмүүс нийгэм яг нийгэм чи байх хэрэгтэй. Яг үзэгчд таалагддаг үзхийг хүссэн хүмүүсийн ихэнд нь гаргацдаг байхгүй чинь батагч юм уу? Баяраг ихэнд гаргацдаг. Хүмүүс яг тэн дээр амар аз жаргалтай байх нараас нь ангарах ч юм уу бадрал гарч байгаа. Зөв зөв. Nice try. Бүгдийн ингээд үрэх байхгүй тийм яг одоо чинь батаа ч юм уу баяраа суугарх үе байгаа шүү дээ. Тэгүн гут шууд байрын солих байхгүй тийм. Тэгүн гут цэгийг үзгэж байгаа үзгэж ч юм уу тийм. Яг ингээд live action байдаг бодлоор хүмүүсийн мэдрэмжийг зүгээр яг хин одоо юу ярьчих юм бол хүмүүсийн нэх бол гэд. Нэг бод юм бас найруулагч юм шиг тийм. Тэгүн гут но бүгэ аль эрт гаргачих сарын өмнө ч юм уу тэгэн гот тэр шоу би яг
нэг сарын дараачихыг баг дүүрүүлж харах гээд байгаа юм шиг заримдаа яг тийгж ажилтдаг тийм Монголд яг над чинь юм ажилт хийдэг хүн баг байхгүй юм л заримдаа бас баярлдаг комедиан комедиан юм бүкер одоо ингээд яг эхний хэсэг хэдэн хэсгийг хэлж байгаа алдчих бол бас хойш алдчих гал амар эсэлдэл юм билий тийм харин тийм ээ төгсөл бас яг тийгдэж шүү төгсөл хийх ч бас амар хэцүү юм шиг төгсөл хийх бас хэцүү тэгэн гут ингээд төгтөө эхлээд нэг сайн хүн дараа муу хүн гэж ярих нь бас онцгүй байна. Яг ингээд хүмүүсийн хүсэж байгаагаар ер нь бол хүмүүс мөнгө төлөөд үдчих, идрэг үдчих гэж ирж байгаа бол идрэг л үзүүлэх хэрэгтэй. Тэгээд яг тэн гот идрэг хоцорхой үед яг идрэг ирэх хүртэл манайхан тэр хүмүүсийг жаргалтай байхаар юм ингээд яг хүлээхээр хуваарийг гаргадаг юм уу. Тэгээд яг тиймэрхүүл яг юу гэж тайлбарлах юм. Тэ та нарыг миний ажил мэдчихэж байгаа шүү дээ. Хүмүүст яг юу гэж тайл жаргалтай байх гэж байсан шээ. Я хүмүүс мөнгө төлж үзэж байгаа. Тийм болохоор яг тийм мөнгөндөө таарсан юм аа л авах хэрэгтэй. Тэгээ тэрийг нь үхэнт бол үрэндөө. Үрэнд үр би одоо үрэн л гэж ярина да. Би зүгээр үр дим чинь лээ. Та нар илүү дээрээс. Лайн ап болж байгаа тий. Одоо хэдэн жил өрөө? 2-3 жил үрж гинөө. Аа. Яам хэцүү юм бэлээ. Чог баахгүй дээл үрдэж шүү хүмүүс. Харин тэгэл асуудалтай юм бэлээ. Тэг ер нь ингээ багасаа дээш ингээ өгсдөө шүү тий. Өгсөөл дээрээ так гэж дуусах хэрэгтэй. Аа бас яг тийм биш. Ихэндээ хүчтэй байхгүй бол бас болохгүй. Аа тий, шууд ингэ гэдэг юм аа шин тий. Аа. Ер нь бол ингээл яг нэг жимээр шууд эхлээл юм болчихгоо тэрэгээр яваад дуусгахыг л бодно л да. Түүнээс яг ингээл доош ингэдэх юм болоос онцгүй яг. Заримдаа нэг гол хавар нэг жоохон доошилж болно түүнээс шихгүй л бас. Их доошилчих юм бол бас хүмүүсийн сэтгэл ханамж буурч. Дээлж өгөө гад хүмүүс тий. Тийштэй. Аюултай. Аюултай хил. За тийм байна тий. Яг гэхдээ заримдаа яг үнэхээр тийм эхлэлийн хүн яагаад ч юм уу заримдаа нэг жоохон сул явчих штэй. Тэр яг тэр өдрийн шоу бүхэлдээ нэмс дүүсээс юм болчдаг тий. Аа. Тэгэхээр яг араас нь хоёр хүчтэй хүн тавих хэрэгтэй. Тэг юм бол яг тэр вайбыг өгдөн гэх юм уу. Хүчтэй хүн тавих. Хүчтэй хүн. Тэг хэний ч нүдэнд харагддаггүй ажлыг бас манай төгөө хийдэг байгаа. Тийм байх. Заримдаа хүмүүс ингэ чадчихдээ шүү дээ нэдэндээ. Тийм. Тэгээ бүр энийхээ энийг хандсан тэгээд хаа амар баанцнууд дээр нь хаа гэл. Тэр үед дуусгаж муусгах бол ус үнхээр үнэн төвөгтэй. Тал дээрээ барыг чадчихвал чаашаага бол нэр шоу бол нэр бас л. Гэтэ. Тий бас. Хүмүүс 1 цаг 30 минут энийг чаддаггүй маа. Тэгээ яг бүр тасралтгүй энийл гэдээсэн ч гэсэн яг 2-3 цаг хүмүүс яг мөнгө төлцөн болохоор яг эцсийн үүсэх гэж суугаал гэдэг байхгүй тэгээ яг. Аа гэт. Тэгээ үтсүүл хагсайн цодоо нэг 45 минут ярихд бол тэр бол нэр аимшигдээс хүмүүс бүр тасралтгүй инээгээлсэн тэгээд яг тайсны ард болохоор хүмүүс инээ шууд ингээд яг ингээд нүүрлө ч юм уу шууд ирдэг байх. Тэгэхээр яг ингээд тэрийг яг сонссоор сүултээ ядардаг байх. Бүр яг хинтэ амар жаргалтай байна. Би бүр энэ инээдэг байнг сонссоор сүултээ бүр яг инээдэн донд өсөргөө тэг галзуурхаж байгаа юм шиг мэдээд үтдэг хөтөө. Одоо яг яг одоо Debut Comedy Club-д open mic болж байна. Та бүхэн яг энэ дуу чимээ сонсож байгаа бох. Зарим хүмүүс нөө байрны нэр болоод байгаа юм өнтергээс тэгсэн байсан. Байрны нэр биш шүү. Open mic болж байгаа. Тэгээ сая манай төгөөч юмс open mic болж байгаа орж ирлээ шүү, тэ. Тий. Сая нэг залуу яасан гэнэ Австральд гал гадаа гараад тэгээд Save Australia гэдэг одоо пост хийсэн хүмүүсийг жоохон зүхсэн гэсэн үү? Би буруулахсан уу? Аа. Та баг тийм мөрхөө. Манай дигий ч гэсэн тийм мөрхөө. Тэг ямар шалтгаанаар тэ уурлаад байна. Хүмүүс яг тийм пост хийлээ гэдэг яг юу нь буруугаа. Аа, энэ төр би өөрөө хүзэл бодлоо хэлэхэд бас тийм хүлэн л та. Аа. Яг Save Australia гэд яг манай дэлхий шатж байгаа нэг үнэн дүн л тэг. Тэг яг өчгтрөөс ч юм уу монголчууд яг тийм дэлж байгаа. Аа. Өчгтөр яг үндэд энэ бороо ороод яг гал намд цух. Тэгсэн чинь Prepare Australia гэдэг. Яг тэрнээс өмнө ч гэсэн баг гал гараа 2-7 он чинь дэлхийд хин ч юу ч яриаг байхгүй. Тэгсэн яг тэр хүний ууралчсан поинт нь зүгээр шал утгагүй юмар сайн хүн шиг болж харагдах чинь гэдэг л юмар. Попперд чинь. Попперс. Зүгээр яг монголчууд нэг нэгэ дуурайд л та тэр дуурайд юм аа. Арай өөр юм болж дуурайх хэрэгтэй. Монгод одоо 20 хүн архинас бол үхсэн байх. Тэрийг хин чи ярихгүй байна. Яг тиймэрхүү зэдвтэй л юм байсан. Зөв. Яг тэр галын асуудал бол ер нь жоохон эмзэглэмээр л байсан л да тэр бичлэгнүүдийг үзэхээр тэр амьтд шатж байгаа айлын гадаа ингээд гал ороод ирсэн. Манай Батасаагийн нөгөө подкастер ирдээсэн шүү дээ. Австрал явчаад ирсэн. Тэгээ яг очсон байхад нь бол ингээд шатж исэн ингээд шатад ихэлсэн байсан. Тэ
Тэгэл яг тэнцэнэс ч одоо манай сонсогчд байна маа таньдаг хүмүүс байна яг гой гой хүмүүс ингээл австралд байж байгаа гэж бодохоор тэр хүмүүст юу тулгарч байгаа гэж бодохоор бас яг тийм постыг шеэрлмэр санагдаж байгаа. Яг шеэрлэд яг ямар үр дүн байгаа юм гэхээр нэг тийм бодит юм байхгүй. Гэхдээ ямар ч байсан би бол тэрийг шеэрлмэр санагдсан. Яг шеэрлэг үл байгаа л да. Тэгэд яг сайн бай. Тэр хүний одоо яг тий уурсан мэдгүй бас яг гэхдээ тэрийг шеэрлэх хийс илүү зүгээр. Яг дотроо зэлбэрчиж болохгүй гэж. Хүн зэлбэрчих та би зэлбэрчин гэдэг үү штэ. Тэгэхээр яг зүгээр яг үнэхээр санаа зовж байгаа бол дотроо сайхан зэлбэрчээд яг би зэлбэрчин гэж шеэрлж байгаагаараа яг үн тий яг нэг тэр хүний хэлснээр яг попурчин гэсэн үг гэсэн байхгүй. Би яг тэр хүний үг гэж яг бас даваа тал байж болно л да. Шеэрлснээр олон хүмүүс ийм юм болж байгаа гэдгийг мэдэгдээд тэгээ тэр хүмүүсийн зарим нь яг хийх чадлтай хүн байх ч юм бэлээ те. Популизм байж болох юм. Тингис маань яг энэ талаар юу гэж бодож байна? Ер нь унтж байна уу? Таагүй сонсож байж та байдгийг юу яаж байгаа? Популизм хийсэн юм. Тингис Австралиг энэ талаар юу бодож байгаа? Тэр за энэ хөгжмийг би нэг багасгуулъя. Аха. Би Австралиг амин халуун гэж бодож байна. Гал гарсан чинь тэ халуун л байна шүү дээ. Австрал манай мотринг мотрин манайдийн микстеп явуулсан юм шиг үлээ. Тэгээ шатж байгаа. Тэгээ нэх юм бас биш л түүлдэл. Тэгээ юу нэх юм биш л тэ. За юу гэсэн бэ? За яг ойлгочихсон чинь нээлгчлээ. Аа нөө манай эдийн микс яваад австрал шатчлаа гинэ. Манай микстэй битгий халуун. Гэтэ яг иймэрхүү юм ярихаар жоохон. Яг хүн болгоно үзэл бодол өөр болохоор. Хил ам даа. Тэгээ хил ам дагуулад идэв юм аа. Тэгэд яг чи ахтай тэгэл. А за тийм. Юу л дагуулад шилэг гэж тий. Эндэр чи ямар. А бид нэр ямар австралиг шатаацсан юм шттэ. Зүгээр тэр талаар бодлол болсон. Дүн гууд одоо ингээд австрал шатаж байгаа над үндэ хамаагүй юм шиг би санагдлаа гэж хэлсэн штт. Дүн гууд чи ямар муу залуу вэ? Яа хүмүүс их тийм алдарч ямар муу залуу. Юу ч ярьсан тэгэл нөгөө талд нь байх юм бол үргэлж байгаа штт. Харин тийм ээ тий. Яг үндэ австрал биш Монгол ус шатаад байгаа байхгүй. Утаа гар л та. Үнэн шттэ тийж. Тэгээ үнэн шттэ. Тэр поинтаас л одоо ингээд за өөрсдөдөө илүү ойрхон байгаа. Хүний төлөхөд ирэх одоо үсэг харахаар өөрийн төлөхөд ирэх бухлыг хар. Яг манайх яг галтай харьцуулахад бухал бол биш л те. Гэхдээ өөрсдөөхөө асуудалд илүү төвлөрөө гэдэг поинт нь бол айгу валид байна. Тэр хүний хийсэн юм дэр юм байсан юм ингээд. Монгол төд австрал шатлаа гэдэг 45 сая доллар явуулсан гэж байгаа. Үнэн юм уу тэр? Үнэн бахан би сайн мэдхгүй 45 сая доллар явуулсан гэсэн чинь жилд Монголоос австралд 20% сургадаг. Тэгэхээр тэр 20 оюутны төлбөр нь 40 сая доллар. Нэг оюутны төлбөр. Нэг оюутны төлбөр. Тэгээ 20 оюутны. Тэгэхээр монголчууд зөвхөн 20 сая л үүдээ. Асар их оюутнууд явдаг үстэй. 20 сая мөн. Яг улсын зардалаар 20 юм биш үү? Австрали улсын зардалаар. Монгол улсын зардалаар. Наа тэтгэлгээр үү? Аа тэтгэлгээр. Аа Австралийн тэтгэлгээр. Асар хүмүүс явж байгаа тийм. Тэгүн гоо бидтрийн тэнд буцаагаад өгч байгаа хүмүүс ингэж байж байгаа юм. Тэгээ уулсан шүү дээ манайх. Тэгүн гоо тэ хүмүүсийн ярьж байгаа зүйл нь тийм байгаа байхгүй. Яг миний бодлоор шүү дээ. Энд бас яг л хүмүүсийн дургуур өрхөр юм билэх болт. Нөгөө хүмүүсийн үрийг тэгэлсэн шүү дээ. Хөвгчүүлийн. Тэр талаар ярив. Тэг чи тэрний оронд тэр мөнгийг зүгээр Австрали руу оолцсон бол хүмүүс Прибор Австралиаг ойрлж исэн бол нэр хамаал. Яг миний л бодлоо шүү. Окей. Наад дээр чи харин жиг хүмүүс харах байх шээ. Айх уха. Энд тухай ярил л бид нар мөн. Аа яа ярьсан шүү дээ. Ярьсан тий. Гурвуулаа ярьсан шүү дээ. Яг тэндэр яг хүмүүс нэг уурлах байсан. Тэнгууд но өнөөдөр манай зочин чинь тэнгис шүү дээ. Та би таартай хүссэн үедээ юм чи яг нэг зочноо яруулахгүй. Тийм харин тэнгис надаас юм асуугаад. Тэгэхээр бид нар бол одоо яг ингээд тэнгисигтэй шууд ингээд уран бүтээлч гэдэг нь тий за хэдэн альбом гаргаад хэдэн синглтэй хэдэн трактэй бай гэж ярихгүй. Зөв ер нь яг хүнийхэн тодрох тий энэ хүн ер нь ямар бодолтой юм ямар санаа одоо тий үзэл бодолтой юм гэдгийг ер нь гаргахыг илүү хүсэж байгаа. Одоо тэр талаа бос юмнуудаар бол бос нэвтрүүлэгээр нэлээд сайн ярьж байгаа гэж бодож байна л да. Тэгэхээр энэ одоо подкастыг хэдэн хүн сонсдгийг. За дунджаар нэг 13 4000 орчим сонсдгийг шүү. Их уха. Яг хамгийн их үстэй нь бараг 300 400 мянга. 400 мянга. Пүүх тийм. Тэг чинийхэг бол нэг 100 мянган хүн сонсч байгаа уха. За ингээд 168 ямар санаатай хүн юм бэ? Яг санаатай явж байгаа. Юм бала. Ер нь яг энэ нүүрэн дээр шивээс хийх талаар та нар юу гэж бодож байна? За яг шивээсгүй 3-аас нэг шивээсгүй 2-оос нэг лээ сонсоё. Би л нүүрэн дээр шивээс хийцэн багтлаа ууралсан. Хийцэн багтлаар нууралсан. Яаж хийх гэсэн тиймээс. 11 сард юм уу? Оо сая юу?
10 сар 11 сар. Оо тийм үү. А тийм баха яг. Дээр нөө бити сонс дээр тэнгис байсан байхгүй. Тэгээ бит тэнгистэй нөө нэг юм байна. Ингээ танилцаад гэсэн чи тэнгис. Хоёул танилцсан шүү дээ гэдэгхгүй. Тэгээ би яг хэлсэн л дээ яг дөрөв дөрөв чи яг нүрэн дээр шивээс хийлгээгөөсөн байгаад зэрэг хашигнаад хэлсэн байхгүй. Би яг нүн дээр нүрэн дээр шивээс дээ үнтэй танилцсан санахгүйсэн байхгүй. Тэгээсэн чи яг үнэхээр бас хийлгээгүй л байсан юм байна л да. Тэгээд яг 2 хувьд яг нүрэн дээр шивээс хийлгэх яг тийм хийлгэн хитэ нэг цагт хийлгэн хийлгэн гэж бодож байна ер нь. Яг үнэхээр над тоори. Ийм л нүрэн дээр шивээс хийхгүй. Ангараг чам мохай. Йоо винга юу ач юм уу? Минг хийлгэж тийм үү? Амны шигтэй минг энэ чинь шээ. Йоо яргой. Шивээс хийлгэж тийм. Тэгээ ингээд зураас татаад ингээд минг. Чи өөрөө юу гэж бодож байна? Нүрэн дээр шивээс хийх. Аа нүрэн дээр бол хийлгэхгүй. Миний энэ ч баг ихтэй байгаа надад. Зүг зүг. Тэгээ чиний дүн. Яг энэ ихтэй гүйлдэ зүгээр яг. Шивээс хийдэх хаар нүр биш л байнал та. За жог жог. Биш яг юу гэсэн юм. Тэрхий шивээс их нү батгах батхан дээр шивээс хийж байгаа байхгүй юу? Яа. Миний үгс ихтэй яг нүрний тухай ярих хэстэ юм биш шүү дээ. За за наригсан. Би яг жог гэж хэлсэн. Жог гэж хэлж байгаа. Тэгээ шивээсүүдийг уцруудыг нь бүгдийг нь асуусан зүгээр уу хаа? Тэгээ одоо яг яагаад нүүрэн дээр шивээс хийсэн бэ гэдэг нь сонирхолтой. Ах зоо яг шийдвэр нь яг хаанаас яг яаж үүссэн талаар нь ярил яаж. Бүр тэр санаа нь яаж орж ирсэн ч гэдэг юм уу. Эхлээд тэр удаан тээж авсан тэр санааг юм. Эхлээд бол амар хэцүү байсан л та. Эхлээд би нэг энэ талтай биш энэ талтай байгаа төгөлгийг хамгийн анх нүүрэн дээр хийжсэн. Тэгээ энийг хийхдээ амар удаан бодож исэн. Амар удаан. Ахаас нь төгөл гэж бодсон юм уу? Тийм. Ийм төгөлөг бодчоод тэгэл яг зурч мууч үзэл ингээд сууж үзэл хүн амтнаас асуугаал энэ юм чинь энэ дэмжгүй байна гэж хараал тэгээд боддоол гэдэг байсан юм. Юус бодохдоо болохгүйс хэвгүй. Тэгэл тэгж тэгж жаад нэг үед шивээс чи таарал тэгэл яг үгүй л тэгэл хэлэгцэн тэгээд тэрнээс хойш шивээс нүүрэн дээр хийх тийм сонголт хийгээд илүү амархан болсон. Одоо улам таамархан болоод байгаа. Нэг хийлгэснээс хойш. Тийм нэг хийлгэснээс хойш улам буяад гоохан голт муур төсөл оч ирээд. Тийм гоо зэрэг орд. Тийм энэ үед энэ үед чинь зэрэг хийж зэрэг хийж бүх зэрэг орч. Тэгсэн энэ могоо шүү дээ энэ могоо. Кобра. Яг нөгөө нэг батган дээр чийгсэн. Яг тэр үед батгах гэсэн хүндрэлтэй батган бас сонсож байна уурга. Мус хойс. Эм үү чи тэн шивээсний зүгээр хаагалж магадгүй тэр нэ. Сүлт хийсэн гурийнхаа яг санааг нь яг яаж олсон юм бэ? Тэгээ одоо дахиж нүүн дээр шивээс хэлэхгүй гэж тохиолсон. Тэгээ би хүзүүн дээр шивээс хийсэн. Сайн сайхан. Юуны ямар дүрс юм дээр бичсэн байна. Сайн сайхан. Дүрс шивээс сайн сайхан гэдэг юм бичсэн байна. Сайн сайхан гэж шивээс. Энэ зүг нүдний доор орс үг байх шиг байна тий. Тийм, плазач нэ гэж байгаа. Юу гэсэн үг юм? Тунглаг. Аа. Ямар утга учиртай нэвс харагддаг гэсэн үг. Тэгээ тийм нэг юм ягаад тунглаг гэдэг үг юм шивээс хэрэвсэн. Би нэвс харагддаг болохоо. Be water my friend. Чи юу ч дууч чадахгүй гэсэн. Бүслийн be shapeless. Formless. Be formless. Like water. Могоны шивээс. Тэгээд Тэгээ прозачны зөв ер нь бол тийм утгатай. Их сайхан. Тийм. За, могоо болохоор могоны духан дээр оож ирж байгаа яга шив үлсэн бэ гэхээр энэ болохоор би нэг зураг хасан бохгүй юу? Энэ духан дээр яг энэ могоны зургийг шивүүлсэн хүний зураг. Тэгээ тэрний тайлбар нь юу исэн бэ гэхээр энэ бол нийгмийн зохистой хэм хэмжээг ивдсэн одоо яг юм аа. Энэ юу штэ? Бүр ингэ хана гэсэн үг штэ. Бас устхны хэм хэмжээгээс одоо нийгмийн хүлээж авч чадах тэр хэм хэмжээг багтахгүй юм бол энэ гэж чи авсан байсан нь энэ шивс хэвхэ. Тэгээ би шууд биш бас баян удаан бодсон гэж байгаа шивцэн. Баямаас багтаагаар шийдсэн мэн те. Нийгмийн хэмжээнд нийгмийн хим хэмжээг нийгмийн хүлээж авч байгаа тэр хим хэмжээний интервалыг л томлуулах гэдэг аахгүй юу? Хэлийг ингээд чааш нь жоон татах гэдэг шүү дээ. Тийм. Арай их арай жоохон бас их ойлгодог болоосаа. Гэтэл яг одоо бидний нийгэмд тэр тал дээр юу нэг айгуу тийм хүлээж авч байгаа хэмжээ тэр хүлээж авах хэмжээ нэлээд том болчихсон санагдаж шүү. Тийм бас гайхгүй. Нэг үеийн санджаар бид нэг жоохон бахад ингээд урт үстэй үнэн юм урахаа эргэдэг хүмүүс ахаар ингээд хүмүүс пүү паа гэж гэдэг үст тий. Арай арай тий. Урахаа өмд тий. Энэ урахаа өмд нь юу вэ юм уу гэдэг. Тэгвэл одоо зүгээр юу ч хамаагүй юмсэж шүү дээ хүмүүс.
уранхай тий байруу мэруу эргэтэй хүмүүс ягаан үстэй хүмүүстэй юу ч хамаагүй болсон тий намайг хэлээдээ нүүрэн дээрээ шивээс миний хөш яг ягаан үстэй байгаа шүү нэг ягаарсан шүү миний үсээс ягаар л цэнхэр болсон чи дээ хосоор нь бутсан юм болсон цэнхэр төгөө болсон шүү тий нэг хэсэг цэнхэр төгөө тэр цэнхэр хүн хүнээр дайжгүйсэн яг надад амар цогч байсан хамгийн гоё нь ямар чи чи бүх өнгөөр удаад таар тэгсэн шүү дээ баран гэтээ хамгийн новшин улаан өнгө улаан улаан байсан юм уу улаан байс тээ улаан гараад яагаад сонсох байхгүй хавар шүү дээ баран жилийн юм уу зөв бич шиг харагдаад тэгээд нэг тийм юм байдаг ус тээ октод нөгөө депресс дөрхоор үсээ боддог шиг салдтыг хадаа тийм салдтыг хадаа гэдэг шиг би яг нэг 3 сар бол үсээрээ тоглосон. Бас л гоё л биш. 3 сар салжаа гэж. Би энэ сүүлд хөмсгөө тоглоод шалтан миний юм бэл. Буцаа урагчтай байна уу? Үгүй. Тоглосон гэж яаж тоглосон? Тайруулцсан байхгүй. Шат гоос. Тайруулцсан урагчтай байна гэж. Тайруулцсан чинь эсвэл боо юм бэл. Үс хөмсг гимтчтэй юм бэл. Тэгээ би буцаа хаа бодсон чинь сонь шалтсан тэгээ нэг бүдэг болцсон. Би гоо найм гоё хөмсгтэй байсан. Үгүй зайруулаад дараа зинхэр болсон шүү дээ. Тийм зинхэр бодж үзээ тэгээ эсвэл мухаалаа та цайруулаад тэгээ буцаа хаа бодоод сормос мормос бол бодож ирэх юм те цагаан нарууд бол тэгээд тийм сормос бол угаасаа бач болохгүй унчих واخа өвдөн штт хавны үсээ бодвол яг бол тэрэг чиг юм арах юм үгүй яг харуулаад хараад штт яг урт оргоолж маар болоод унчиж унчицээ ингээд доошныг бол харахгүй тэгээ чиг чиг дасчлаа хүмсэг тэр манай энэ рэпер инэрэл манач гэж тэгээд рэпер инэрэл чинь бас нэг тийм цайр хүмсэгт болж явж штт үсээ бас бодцсон явжсэн ногоонхт олцсон байсан шүү дээ. Тэгээд коушин шиг харагдсан. Чи одоо тэгээд одоо яг ямар шивэсний талаар бодож байна? Одоо хүнд би юу? Дахиад нь хил чаашлуулъя гэвэл чиг зэрлэг шивэсдүү толгой дотор явж гин үү? Би амс цаа одоо нөгөө юунд дээ? Энэ гавлынхаа хэсэг дээр үс уугадаг хэсэг дээр ямсцсан шивэсэлж тийм үү гэж бодож байгаа. Тэрэн дээр нэг санан танкны дуу хийлэгт юм уу гэж бодож байгаа. Сонирхолтой. Яг ямар танк найтлаас харагдах уу? Дугуй танкны дугуй гоё эвтэг юм байсан юм тайлбартай юм хэвчээ. Тэгээ бас мөрөн дээрээ мөрдс шивэрч байгаа. Хинч хуулч чадахгүй. Сонирхолтой сонирхолтой. Бүр хүнд хамгийн хүнд нь зүгээр хийлэхгүй чсэн зүгээр тэгж толгой дотор орж ижсэн амар хүнд шивэсний санаа юу вэ? Юу н хийлэгцсэн юм бэ? Нүрэн дээрээ л орж ижсэн. Тэгэл тэр амар хийлэгцсэн шүү дээ. Мого. Мого л хамгийн хүндний юм тийм. Ер нь бол энэ л угсаа хамгийн хүнд уу гэсэн шүү дээ. Эндээс хүнд юм гэж байна. Тухайнхаа голд молч юу л гэж байна. Тэгээд би нэг залуу харсан нүүрэн дээр нилээх шивээс байсан. Таацсан харсан л хаалта. Тэр дээр дондор толд ярам. Би юус таньч юус харж байгаа юм бэлээ. Тулгай. Зүгээр л заад ингээ залуу юм шиг лээ. Битүү. Тэдэр дээр бас аягүй хүнд хүнд юмуд одоо байдсан болов. Итрэх олон болох би тогтож харж чадаагүй л дээ. Байдаг л хаалта. Та нар анзаарсан юу юм? Та нар нөгөө Цөөхөн бизтэй ер нь бол шивэстэй хүмүүс нүүрэн дээр тийм дүн шүү нэг тийм бас байдсан билээ. Олны танилцуунд цөөхөн тэгээд яг гудамжинд явж идэг бол маш олон бөө. Тийм үү? Тийм шүү. Гудамжинд амар их нүүрэн дээр шивэстэй байдсан билээ. Гудамж. Гудамж. Заа, шивэсч яах вэ? За өөр юм хийх заяа. Мууж байгаа. Миний мууж байгаа. Тэрэн дээр нөгөө нэг клипэн дээр байгаа залуучууд яг бүгд халдсан толготой хар шилтэй хар хуцар жигдэр цаарагдсан л да. Тэгээ яг энэ үсээ хусж байгаа нь бас танаа моторын юм нэгэн онцлог уу юу. Тийм. Тийм үү. Би хусчихлаа. Би энэ үсдэг үлдэх гэж боо юм болсон шүү дээ. Аа тийм үү. Тийм зүтэ жом байж авснаа. Яг нөгөө цагд болохоор хусдаг байгаа. Манай нэг стил юм. Стилхүү. Аа стил. Яг бас зөв нь л харагдчих илвэл л дээ ялтчихо. Та хэдэс одоо ингээд аянда одоо айгуутийн одоо олонхийн саналаар ачих юм уу? Юу одоо тэ бөөнөр ингээ гаш тий. Аянда одоо хин сайн одоо үгэндээ хин сайн ч гэдэм үү. Эсвэл яг клипэнд орох мөчтөө хин сайн ч гэдэм. Сонирхолтой ингээ жаахан тий. Бас өнгөрсөн жилийн бестүүдээ ингээ ярилцвал. Ер нь одоо тэгтийн тоо нийлж байгаа нэг үед тэгээ бодж байгаа одоо тий. Захирлан л ярих бах та. Хин ер нь бол яалч миний бодлоор бол юнда бол сайн гэдэг юм байл тий. Тэг хин бол юнда сайн ч гэдэм. Артист тал руугаа. Найлал ямар давуу талууд тий. Өглөө өрсдөх өрөө сайн шүү. Яг харилцаа адилгүй байх байлгүй дээ. Клипэн дээр бол хамгийн сайн мэдээж Тэнгис Бэк 2 уха. Тэ нэг бүжиг хүмүүс хийх гээд үзэл үзэж байгаа юм ингээд мэддэг. Тэр Бэк болохгүй байнал гэдэг. Тэр аюу зөв бүжиг те. Тийм. Тэ нэг бүжиглж үзүүлэх үү. Бүжиглэх л. Тийм.
Тингэс өөр хэлсэн дээр уха. Тэгсэн үг үгэндээ ер нь үг бичгтээ ер нь хамгийн хурдан тэгээд сайн үг чи гэдэг юм. Ер нь үгэндээ хин нэг чинь сайн гэж бодож байна. Манахнаас уу. Тий. Манахнаас би штэ. Би ч уусаа би л хаха. Зөө зөө. Манахнаас би бүх юмдаа хамгийн сайн. Манахан гэдэг чинь би. Би гэдэг чинь манахан. Би мот. Зөө зөө. Ай. Ай ер нь юу яаж болохоо ер нь cozy гэдэг нэг хөөхтэй байгаа. Тэд бол best гэхээ манай motor gang их бол биш л дээ яашаа гэдэг юм. Тэр нөгөө юу тийм ер нь бол Монголд бол бас шиг. XMF нөгөө хандраатай байсан тэрний аялалсан талаар. Тэр аяч уу миний дуу штэ. Тийм үү? Тийм. Тэр аяа өгцөн дээр тэгтэй тийж яах. Өөрийн хүн л ирэхлээ. Slime аялалсан л та. Тийм. Тэгээд чи бужи бужиг одоо produce хүн чинь тэр cozy яахгүй одоо бужи бужигийн аяа нь cozy хийгээд produce лаад амин мундаг. Би бол cozy-г хамгийн аяа нь дээр мундаг гэж боддог. Сүүлүүд яашиг аюух сонсгож байгаа тий. Тийм яашиг. Тэр дотогийн санд яашаа бичлээ бас гэж боддог шүү дээ. Яашаа мөн шүү дээ. Тэр яашаа мөн шүү дээ. Яашаа гэдэг нь юу юм бэлээ? Чүтэнцний яашаа юм бэлээ. Аа. Би сүүлдээ асуусан чинь юу вэ? Цэгээс асуусан чинь цэ нөгөө санд яашаа. Гэхдээ би санд яашаа болов гэсэн чинь нөгөө төвдөр гэлүү дээ. Яашаа гэдэг нь үрд мөөх гэсэн утгатай л. Тийм. Тэгээ зүгээр үрд байхын тулд үрд гэдэг утгыг агуулал яашаа гэсэн. Сүүлүүд аюух сонсгож байна яашаа гэж. 200 бол хамгийн сайн дуулдаг байгаа. Маш сайн дуулд юм билэ. Аа. Тэгээд одоо 2020 онд болохоор Бэкиг аюу сайхан карьер нь хөгжүүлнэ гэж бодож байгаа. Тэс талаас нь. Аа. Би бол одоохондоо ингээд жоохон давуу тал юм Бэки. Бэк бол бүх юмаа хийж чаддаг сайхан бүжгэлчин, дуулчин, нүгэ биччин, аяа хийчин. Хөдөлмөрч мэн тий. Тий яг бүх юм ийч чаддаг сайхан ив хавтай сайхан хөдөлгөөнтэй байдгийн хөвгт байгаа. Хөвгт үү? Энэ нь нэрнүүд байгаа шүү дээ тий. Яг өөр нөтгөлгүүдээр ярьсан л байна та. Эднэрийнхээ учрыг тайлбарлаж өгч яг ямар уучраар тийм тонууд тий. Ачи өөрөө ч мэддэггүй шүү дээ. Тий би өөрөө мэддэг юм. Ямар ч 168 гэдэг тоотой байсан. 202 гэдэг би бас хүний хүн байдаг гэж ата манай лок танилцуулж ирсэн. Аа. Хамтдаа ярилцаагүй юм байна шүү дээ. Айхаа тэгээд. Ямар сони тооны нийт хүн байд юм бэ? Монголд одоо тийм хүн байд юм гэсч би өөрөө тийм байд таа. Ямар сони сэтгснээр би бас өөрөө тооны нийт Монголд тийм бит хоёр уулзаад гэсэн чинь амьд хоёр яг л хов тавилан шиг. Ахны хацаад дуулаад. Хоёр тийм суусан юм ааш. Тийм тусандаа олон доо байсан. Яг нэг клик клик бумэс зөгий К2 нэг тустай нэг амар олон дуусан дээ. Тэр хоёр шиг юм басна. Тэгээ чиний нүн арын өрөнд чи агиох дуу байдаг цацаг уу? Арын өрөнд сонслоо. Үгүй зүгээр шууд тасчихдээ шин. Юунд нь ерөөс цацаг дуу чам зөндөө байгаа гэж би сонссон шин. Цацаг боолгоц юм болов. YouTube дээр цацаг уу дуу зөндөө байгаа. SoundCloud дээр бол бүгдийг цацсан байгаа. Хитэн дөө. Оо битмит ч удаа тоолж байна шүү. Одоо барыг 60 гарч байгаа хаа. Уу даа 100 муу хэрж байгаа хаа. Аа. Тийм байх юм болж шүү. 100 SoundCloud гэж байгаа хаа. Асарх дуу юм тий. Тэр муужгаа клав нөгөө нэг. Айгу тийм найзуудтайгаа зүгээр маазарж байгаа данх хийцэн гэж сонссон тэр үний юм уу? Тий штэ. Дуу нугасаа банхнасаа байж байгаа. Тэгээд тэр дуугаа тавьчаад нөгөө ингээд камер дээр ингэж дээ штэ. Тий. Тэгж байгаа л бүм хийц штэ. Тийм дуу бол багы 100 байгаа юм хүмүүс аа саунд кладраар сонсороо. Яг тийм дуу. Тийм дуу байхгүй. Юу гэсэн юм бэ? Нэг өөр нөгөө нэг яс утхны хим хэмжээнд таарахгүй л надад байгаа л та. Нийгмийн зүг зөвхөстэй хим хэмжээ. Нийтэр хүлийн зөвшөөрсөн хим хэмжээ. Оо нийтэр хүлийн зөвшөөрөгдсөн хим хэмжээнд багтахгүй. Багтах. Одоогоор багтахгүй. Гэтэ одоо нөө нэг амгаан хэтэр чинь бас тохоо хэд бас амар асуудалтай байсан шүү дээ. Тий шүү дээ. Ойлгон гар хангалуун амгалаг энэ төр гээд амар маань байна. Тэд чинь ингээд багтах маань байна. Яхан тэд нар бол ингээд цаг хугацаанаас төрлөө төрцөө бас хэм хэмжээ нь ингээд баттара багтахгүй ингээд амар хил амтай ингээд. Бас тэрнтэй л адилхан санаж байна надад бол ер нь бол.
Тэр хүмүүс арай болоогүй. Тим хэмжээг сунгаж өгч байгаа хэрэг. Сайхан тэлж өгч байгаа. Яалт ч амгаах галсан сүг хаад нар бол яалт ч сунгацсан юм шүү дээ. Цаашаа сунгаж байгаа хэрэг тий. Тэр цаанах маа сонсож байгаа бас онгоод гэж хэлсэн чих би нэт бол. Лүмнөгийн ах нар мах нар бол урлагт бол юу ч 20 жилийн эхлээд үг дараа нь аав гэл. 20 жил шүү дээ. Яг 20 жил урлаг хэлэх юм бол нэр хүмүүс хүчээр сонсон даа. Өөсөө тэгээд 20 жилийн өмнө зохиожсэн дууд энэ тэгэл хүмүүс бүр 20 жилийн өмнө ийм дуу зохиожсэн юм аа. Олон жил тэгээд. Тэгээд одоо яг Lumino-гийн дэр үеийн дуунд сонсохоор аймаг гой сонсогдчих. Тийм ш Lumino-тай ах нартай Lumino-ор нэрээ. Сая шинэ жилийн халтууд байн тас. Lumino-гийн ах нар цаашаа тэдний өлдөгтэй айдаа сайн билээ. Ах нь 20 жил идчихтэй. Намаа тоглол. Намаа дага цэнгий гаргахад бол бас амар ээж миний нүдэд дарж ийлж шүү дээ. Тэр нэг амар хилипи нуустай яар хорч мөрөл. Бас амар тэлсэнтэй тэр бол бүүм хэсэн те тэлсэн те бүр ахуутайгаа зурглалыг зурж гацсан хүмүүс гадгүй шүү. Гацсан бандаажтай хүү хүмүүс. Тэр чинь хоригдсан шүү дээ тэгээд бүр нэг хэсэг. Тий одоо одоо тэгээд хоригдсных нь эсрэг шиг юм шиг. Караконд ороод тэр зов зов хүмүүс бүр заавал болдго учсан байна тий. Муужгаа миний каракод оцсон билж нэ. Вау баяр хүргэе. Тэгээд сүлүүд караконод бүр цөм бүүм хөгжөөд байгаа юм шүү. Амар хурд хурд дуунд ордог болчихсон үлээ тий. Тэгээд муужаг яг ингээд каракат чи өөрөө дуулж үзсэн үү? Үгүй би. Тэгээ яг өөр хүмүүс ороод өөрөө нэг дуулж байгаа юм уу? Тэгээ чи ихгүй ингээд дуулж үзсэн гутай ингээд энэ ингээд ягаад энэ аян нэг жоохон тим байгаад байна юм байна гэж жоохон шүүмж явуулахгүй. Бас миний хүний дууг бас ингэж болохгүй шүү дээ. Тэр чинь гой оолго энэ. Тэр чинь ягаад маа дуурайдаг юм тэр чинь. Аян жоохон чангал мангал. Гой. Гэтэ ингээд зарим дуунд сүүлийн дуунд яг хурд хурд орж байгаа юм жоохон эвгүй орчдөг. Сонир орчдөг те. Дуулахад жоохон эвгүй айн жоох юм сулч юм уу эсвэл нэг жоох эвгүй орчдөг хөхгүй тэнгууд дуулах жоох эв хавгүй байгаад өгдөө. Тэгээд дууган дагаад болохоор их л гоё байгаад өгдөө. Яг каракод ингээд болох юм санаа. Тэрнээс үүсэх чиний хоолойноос болж байгаа хөх. Үгүй би бишээ. Би каракод орж үзэв шүү дээ. Зэкгүй ш. Тийм ээ. Би бас каракод үзэгүй. Оо үүсэр гарч энэ дооч байгаа юм чад. Дандаа томоотой хөхтэй та. Томоотой, төгтэй, томоотой. Өөрсдөө дуу гэдэг хүмүүс одоо каракод орж яхав. Би энэ мэн тайтай. Хизэнээс. Ёо. Хизэнээс үү? Ямар гоё юм шиг байна. Энэ мэн шинэ дуу гарцсан байлж сонсон уу? Ди дуунаас болоод. Шинэ биш. Аа. Ууч юм. Тийм. Ёо. Яста. Нутн жигнээсээ хайртай юм шүү. Нутнээсээ хараа. Энэ мэн нөө нэг вандабогийн тэр юу болсон юм ер нь? Өгч байгаа мөч байгаа гэдсэн мэдээл байна уу? Тэнгэрлэл мэдэх байх та. Энэ минь нөө Вандабогийн нэгтэй өгдөг гэж сонссон. А? Сулгасан гэж сонссон. Сулгарсан. А. Зөв зөв. Йоо. Ямар гоё сэдв гинт хараад байгаа. Энд тийм л Вандаг. Энэ минь хоёр салцсан юм байна те. Биш биш. Энэ минь хайртай гэдэг нь. А. Энэ минь гэдэгт инэрлийн тэр юунд байгаа мó? Практик дотор мэдхгүй. Инэрлийн практик гэж байд юм уу? Одоо инэрлэл чинь бол уусаал тэгэл байсаар л ирсэн л дээ. Том том өгчтэй байна. Тэг ялч уу ундаг те. Таш юм практикт байгаа юм болов уу? Мэдхгүй. Мэдээл байхгүй юм тий. Санийс алга болж байж байгаа нэг дуу гаргалаа сая. Хин. Энэ мэн. Аа тий. Нэг дуу гаргалаа удаж удаж тий дуу гаргалаа явуучны дуу. Тийм үү. Клипэн ч нэр хийсэн юм шиг үлээ. Тэ тий. Төрөө жил мэл хийсэн байсан. Тэ би энэ хулгайгаа цатж үзээд буцаага устгуулж исэн. Яасан гинэ? Чи дуугийн цацж байгаа юм уу? Тийм би хулгайгаа цацсан байхгүй тийм дуугийн. Та хоёр ямар холбоотой? Хин хоёр. Энэм ямар холбоогүй намайг танихгүй. Чи энэм таартайгаас өөр яг ямар холбоотой? Өөр юм байхгүй. Наа хайртайгаа батал гэсэн. Тэгээд би подкастер хэлж баталчаа. Оо. Одоо яг нэгээ таслаад яваа. За энэ л та шуугаан болно да. Аа шуугаан болоосай. За яг хаа тэгээд энэмний таньдаг хүн найз үз мэзүүд нь сонсч ивэл уламжилж өгнө үү? Үүсгэн нэгтэл хэлцэн. А уу. За галзуу юм болхон дээ. Аа тийм ээ. Гэтэ яг чог инэмент явж ин гэр төсөөлтгүй. Би л авсан. Би л авсан тэгж зүйл тустай. Халах юм болхон дээ. Халах юм батхан зэвэлдхийн гадуур алхаалаа. Шийд зүйл төсөөлнө. Зэвэлдхийн. Сонин сонголттой юм. Хоёр өндөр нам их зөрөөтэй юм ерөн. Тэгэхгүй би бас яаж ч зөндөр баха. Чи метр би чи 80 штэ. Тэ
Ер нь бол манай одоо чиний ямар эмхтэй хүн сонирхт энэ ойлгомжтой болж байгаа юм те. Би асуу гэж бодсон те. Болилоо. Ямар гэж? Аа ямар эмхтэй хүн сонирхт юм. Энэ миний юу гэдэг. Ямар гэсэн үг юм бэ наач. Тайлбарлаач. Энэ миний ямар юм? Энэ миний ямар хөөгн штэ. Энэ миний талаар ярих штэ. Чи ямар эмхтэй хүн сонирхт ер нь? Энэ миний тайтай. Аёо. Нэг дараа эргээд идэг штэ. За энэ стадиер буу асуудал болноо одоо те. Яг асуудал. Хүмүүс хүссэн юм яриад байгаа юм шиг болоод ирлээ. Ер нь бол зүүн шавн хилж байна. Яг тийм. Би яг тийм би таарчтай болдог шүү дээ. Тэ бас зөрөгтэй тий. Би тренд мэдэрч чаддаг. Гэнэмэн энэ бил хоёртай дуу юм байна. Бүх хүслээ подкастн дээр хэл. Бид гурав хамтраад дуу хийгээсэй. Би тэр гороо хийгээсэй. Микрофоноос ингэж нэг юм далж маллаа шүү. Хөөрэ. Хөөрэ. Юруул Батар шиг хөөрөж байгаа даллыг шүү. Энэ жил барыг хийхэр болж шүү. Тийм ээ. Гэтэ нэр хийвэл ямар хуу дуу гарах бол? Хийвэл гал гал. Гой дуу. Гал гал. Гой дуу болоосай. Дахиад авцгаа шатах үз. Тэгээ энэ дээр инеж болохгүй шүү. Үйл үйл үйл. Ийм сэдвүүд дээр жок хийх нэг хөдлөө том руу явна гэж. Угаасаа л Улаанбаатар чинь таам шүү дээ. За юу гэх. Тэгээ нөгөө тайзныхаа сэдэв шахах. Нөгөө нэг Улаанбаатар ингээ шатцсан уухгүй тийм утаатай. Ийм ярихгүй. Энэ мэн илүү сонирхолтой сэдв байл л да. Тийм энэ бас сонирхолтой шүү дээ. Тэг яг чи сүүл хийсэн клип нь хүлээлт нь жоохон хурж чадаагүй л дээ. Би тэр одоо л үзег байгаа. За дуун ямар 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 би яг ингээд өгчтөр чинь гарсан тэр дуу. Өгчтөр гарсан тий. Өгчтөр гарсан дуу. Тэгээ нөгөө циркийн гадаа ингээд машинд ингээд лукэн дээр ингээд явж байгаа юм клиптэй. Тий. Тэ одоо ямар ч юм апплод хийж эхэлж байгаа юм чинь тэгээд ара араас нь ингээд чагсаацсан байгаа байл гэдэг тий. Ер нь бол сонголтой байлт туу. Шинж сонголт хоёроор. Харин тий яг сонголт өгөхөр хүмүүс дуу хийдэг гэ батац ярддаг. Тий цомг нь гардаг тий. Цомг нь гардаг. Манай хүн 5 цомгтай. Одоо сонгуулийн хүн дахиад нэг цомг хийх байх. Тийм үү? Хоёр их яахгүй. Яа. Ингэж 5 цомгтай юм уу? Тийш нэ. Вау. Потенциал их. Их мөнгө олох гэж энэ цомг юу? Бүх 5 цомг. Вау. Хит цомг анхны цомг гаргасан. Төгөө жил гаргасан шүү дээ. 4 жил. Зүгээр хөө. Төгөө жил юусэн би дуучин болсон шүү дээ. Зүгээр дуржигнуулсан байх шээ. Чөлөө цагаараа зүгээр цомог гаргаж ирсэн шүү дээ. Машин шүү дээ. Ваа. Чи тэг одоо голчлон хүмүүстэй цуг дуулж гинөө одоо соло яа чи юу яа чи одоо хүмүүстэй цуг дуулж байгаа. Бас өөрийнхөө бас манайх чинь production болсон. Тэгээд artist-уудаа хөгжүүлж гин. Би өөрөө дан дуу хийсе гадна producer болоод эрэгт Бекатрина 200 Миркин зэрэг артистууд их би хийхгүй ажиллаж байгаа. Тэгээд нөгөө нэг сүлд Пешки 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 сонсон уу? Аа. Тэр хөгтийг өгөн бол олж авч уулзмаар байгаа. Манай гэнг Пирошки гэнг. Тийм. Тийм. Аа, тийм. Facebook дээр үзсэн. Пешки. Эй, бодосоо. Хүмүүс reaction хийсэн. Тэнтэй би хамт байм байх. За, за, за. Спор доороос нь ямар шүү дээ бас. Сонирхлын. Тэмчмээр шүү дээ. Тийм ээ. Мартин Сүлэр нь олон хүнд яг хүслээ яс. Энэ подкастаар дамжуулж илэрхийлж амжлаа. Одоо миний хүслийг сонсмаар байна. Чи хипхопыг одоо юу гэдэг хипхопыг ер нь хит ингээд чиний бодлоо хит хуваах уу? Оо, битгүй. Ер нь бол одоо ч тоогаал зам. Одоо ч бол амар их шүү. 20 онд юм тоолохо болж юм шүү. Бүх юм андойдч бат. Яг энэгээр энэ хоёр. Үгүй ээ. Нийт нь нийт ямар шалтаан хүмүүс нэг шүү. Очлоо очлоо амгархаа. Чи гоё асуулт асуухгүй бол энийг дуухгүй. Зөө зөө. За. Хоёр та асуулт. Тэгээ юу ялаа шүү. Ер нь нэлээд малтлаа шүү. Одоо гоё шүлэгтэй дүрлээ тийм гоё. Найз од шиг байл та тий. Миний найз од. Манай сонсогчд ч угсаа яг манай подкаст онцлог тэр байхгүй юу? Аюу шүлэгтэй хүмүүс тий. Яг хань болж юм шиг.
Чиний нөө сэдвүүд ч юм байна. Найз отоос дойд болцоо. Тэ очроог шүү. Ямар сэдв? Энэгийн шилдэс сэдв. Тэр нэг жаас найз отоог уулзаг юм байна. Өнөөдөр та хэд уулзъя та. Найз отоог ингэж дүүлээс ууж үзээг юм байна. Тэр хоёлоо суучнас та хэрэг дамсууж үзээг юм байна. Чамтай би хоёлоо сууж байгаагүй. Тэр чи ингэ тэлчихэж байгаа юм уу те? Сумаагүй байна. За хүмүүс ингэ камер харахаар шал ондоо болоо шүү. Уралгийн хүний карьер байхгүй яг. Тэр хоёр уг нь хоёлоо суудаг байхгүй. Энэ нат анх яаж тэлсэн? Суудаг байхгүй. Энэ нат анх яаж тэлснэг хүртэл мартцсан гээд одоо тэгтлээ бодлоо шүү. Яа. Чамаг синдэндээ. Би бүр энэ хүн лөө залгаад он гарчих залгсан. Дахиад зунда 5 удаа би чамд өдөрт нэг залгадаг байхгүй. Заахгүй. Цаа авдаг аа харангуйтай ингээд наац би энэ байна гэж. Бяд болц юм чи яах юм бэ? Харин тийм ээ. Ийм шогийн найзуудтай. Одоо яах юм бэ? Тэгээ урлагийн гэснээс яг бид нэг жоохон бахад нэг тийм за урлагийн үнтэй суу юм уу? Нэг тийм их яри яадаг байс те. Тэг нэг мэдсэн чи өөртөө бас урлагийнхан болцсон болцсон явж гин. Тэгээд тэр үг жоохон хэцүү санагдаад байна л та нарыг тэр талаар юу гэж боддог? Урлагийн үнтэй сууж болохгүй ш. Сэйн дүүлнэ гэж. Үгүй. Гүйтэй яг урлагийн үнтэй суучаад яах юм? Урлагийн үнт яг шинэ жилээр л мөнгө олж байгаа байхгүй юу? Бус дүүт мөнгө олохгүй л яах юм? Ихний хүүхдтэй л шүү дээ. Олж үзүүлэх үү. Яг зөв тийм дээ. Гэтэ урлагийн амьдрал амир хэцүү шүү дээ. Та нар өөрсдөө бүгд мэдчихлээ. Хамрах шүү дээ. Тэгээ ажил хийх чинь жинхэнэ өө хэцүү юм лээ. Яг үүнд стэп эрэл амрах юм билээ нэрэ. Нэг дулаал хүүхдүүдийн сарын цалин аваад байгаа юм чи. Тэгээ шинэ жилээр шүү дээ. Гэхдээ тэгээд чи нөө зөндөө мөнгө олох хараггүй шүү дээ. Ухаантай сэргэлээ байж чадах юм бол. Тийм дээ. Тэгэхэр чин урлаг биш бизнесмен болоё шүү дээ. Энэ үн чинь суулгач юу суулгах биш юм бэ? Жиус бизнес болчих биш үү? Чи өөрөө одоо ганх шиг юм ярьчих. Гэхдээ яг өнцгөөс нь харах юм бол одоо осорч ямаач гэсэн тэр бүр амар платформ, амар олон фэн бейс ч юм уу үүсчихсэн. Яг бүгд осорч ямаг амар ингэ шүтч хөндлөлдөг л байх л да. Гэхдээ зүгээр осорч ямагийн хэлж байгаа үг маш олон хүнд хүрдэг. Осорч явж байгаа. Тэгээ яг осорч ямаа тэрийг ашиглах юм бол бас амар амар юм их боломжтой байх. Нүүн тэр хүнд ашиглаад сургуул цуугаад гэр оронтой болж болох хэсэн чи өөрөө ингэ. Надаа юм бэ та нарт юу байгаа гэж өөрөө ер нь ямар ч нэг тийм боломжуудаа ашиглахгүй байхгүй юм чи. Би тэ аваашаа авчул карьер номч шүү дээ. Айн айлын боломжууд гэдэг нь. Боломжууд осорч ямаад би тэ дортой. Айгуу тийм гой сагдад ярьж байгаа юм ярьж байгаа нөхөр. Яг тийм өөрөөхөө ертөнцөд зүгээр ингэ дэмж аргаж байгаа хүн шиг санагдаад байна. Тэгэхгүй надад галзуу хүн шиг санагдаж шүү дээ. Тэгээ одоо яг хав тэрийг бол сэтгцэн юм шиг тодорхойлох байх хаашаа. Тэгтээ ямар ч хэлсэн бол энгийн биш юм шиг л санагддаг л да яг хав тэрийг тэгээд аутизм тийм биш шүү. Аутизм шиг ял үүсдэг шүү. Тэгтээ одоо бид нар ч нөө бусдын хилсэнд ингээд имзэгл хамаатай байдаг шүү дээ. Асууж жамаад бол ямар хамаагүй болохоор сая өчлөөд байгаа байхгүй. Хамаатай болоо л тийм болц юм аа. Жамаад уу. Жамаа хамаагүй юм шүү. Яг хүмүүс хилж байгаа хамаагүй юм шүү ер нь. Огт яг хамаатай байх байдал нь бидний хас шал өөр төвшөнд байж байгаа байхгүй. Бараг л тэгэл. Энэ юун дээр фантам дээр ингээд ая явсан чинь бүр ая мэнд тарахгүй аагаа батал явж исэн чинь ингээд ярьж жамаа зүгээр хүмүүс харж байгаа тоохон байхгүй өөрөөгээ утгацаа ингэж мингээ хүмүүсийн итэр харж байгаа юм ярьж байгаа мэрж тоохон байхгүй л энэ таалахгүй л хөдөл лайв хийж байгаа шүү. Хамаагүй юм лайв хийхгүй шүү. Ер нь аль дий шүү. Ер нь хүмүүсийн анхаарлыг татчихад. Гэтэ бодлоор бас амар ухамсартай хүмүүсийн тэр доромжллын тэрийг хүлээж авч байгаа нь шал өөр төвшөнд байгаас тээ. Нэг бодлоо арай хүн тэгж хүлээж авч чадахгүй. Арай бурхандаг байна уу? Асарч байгаа бурхан. Асарч байгаа бурхан. Яаж ил хам бурхан. Тэ. Attention дондчдаг юм биш л дээ. Би бас тийм. Тийм attention дондсон л доо нуугаад явах. Тэгээд би сэндэл тээ. Асарч байгаа. Намаг л сэндэж байгаа юм даа. Яалтчгүй олон хүн уусаа бичиж байгаа нь үнэн л юм чинь тэгэл сэнтий шүү дээ. Амин олон хүн бичдэг болчихж байгаа юм чинь. Тэгэл нэг амир ивдсэн ивдсэн гэж мэд бич байгаа нэг таньхаа болж таа болж таньд үл байсан юм уу? Хүмүүс тэгж мэд. Тэгэхээр намаа хэрэг гаад ирэнгүүт өөрөө таньдаг болчоод намаа таньдаг болсон байлцсан гэж. Би биш ч үгүй. Тэгээд надруу хаач. Тэгээд сайхан. Тэр нэг attention дондож байгаагаал өөрөө сайхан мэдрээд вау тэгээд тэрийг өөрөө мэдтэй менежмент хийчих юм бол тэгж нэг галзуугаад байх шаардлагагүй юм шиг байли. Бид юу нэл зөндөө юм болсон би чинь амар огцом яасан шүү дээ. Бүтгэсэн шүү дээ. Бид алдаатай олон чиний бодож байгаагүй зүйлээ ч хуй явасан чинь бүтгэд хамгийн алдаатай болж болоод
Тэнгүүд нь дааж орж ирдэг. Янз янз юмуд нь бүгд л дааж орж иж байгаа юм шиг бас. Бас л хүнд байгаа юм чи. Нөгөө нэг үр ашигад агаад ялан нас хүнд өдөн шүү дээ. Тэн шиг тэрнтэй хамаг бол нь өөрөө эвдэрхгүй өөрийгөө бүтнээр нь авч гарах л чухал байсан. Тэгээ гэсэн attention-д анхааралд донтно гэдээ ярьж шүү дээ. Яг чам дээр яаж илэрч вэ? Би одоо шинэ жил болоод би лайв хийдик болсон гэж бодохгүй юу? За лайв би яг лайв хийж ингэдэг чинь attention ингэ дутагдчих жоохгүй. Lack of attention болоод яах вэ? Маркетинг гэж болоо шүү дээ. Яах вэ? Яг би яг нөгөө бизнесийн суйттай болохоос тийм талаас нь юм бодохгүй чаддаг юм талаагаас бодгочод. Тэгээд энэ бол стори мустарай аягүй хийгээл яalt ч хөө нэг тийм над руу анхаарал ирж явах хэрэгтэй. Тэгээд тэрийг би авч явах хэрэгтэй. Авахын тулд ямар нэгэн галзуу юм бис хийж явах хэрэгтэй. Тэгээд хүмүүс намайг тоож ирж нэг дотор онгоодаг монгоодаг тэр мэдрэмжүүдээ сайхан чагнаад анзаараад би тэгээд байгаа юм биш үү гэхгүй бол сүлд нь нөгөө нэг усаж байгаа маш их доогдох болж байгаа чинь юус энэ нях юм бэл. Аха. Би яг ийм болох гэж мэдсэн юм аа. Зэрн одоо ингээд хуучныч гэлтгүү удаач гэлтгүү хүмүүс чинь ингээд дэше фукин одоо архинд ороод амдрална гэж сүрцэн юм жишээ нэг хөөд чи тээ хангалттай хөөд тээ бүр дээжлэгээрээ бол бүр харт амхын бүр гүн ороод бүр ингээд яадаг штэ тийм одоод ингээд дэлхийн одоод төртөл ингээд одоо хэнийг харалта нөө хин бэлээ оо нөх хүүхэн Kurt Cobain нөх хин Amy Winehouse тээ ер нь баг тээ Тэр бол одоо энэ attention талбартай байж магадгүй л гэж бодож байгаа. Тэр ч болохгүй юм билий. За тэр үүний дээр өөрөө өөр юм байдаг бах тий. Тэр ч банкнаа гасан байл шүү дээ. Тийм ээ. Amy Winehouse-ын тэндээ бол айгуу тодорхой талбарсан байл ягаад. Тэр Britney Spears яаж аагаад хүмүүс бас галзуу юм байсан байлээ. Тийм ер нь тэгэл бүх юм хангагдсан, бүх юм ингээ easy болцсон тий. Одоо ингээ Hollywood-ийн од болцсон байхад ч гэсэн хүн болоо өөр харьцсан шүү дээ. За манай хувцыг үнгүй өмсөд өг гэл тэгэ шүү дээ. Тийм бүх юм болоод бүх юм амархан болоод ирэхээр яг тийм нэг челленж дутагдаад тэгээл өөрийгөө зугаацуулах юм яаж эхэлтгэл юм шиг байгаа юм л та. Тэгээл одоо харт амгч юм уу те. Өөр юм руу ордог юм. Ага ядаж гомоо болд юм уу өтрэж. Яаж юм юм блэ. Яан зэн зэлийн бодод тийм шиг. Юм нь хэрэгцэн хангагдсан да биш юм байлээ. Тэр хэрэгцээ sorry. Хэрэгцэн хангагдсан да тэгээд байгаа юм биш. Хэрэгцээ нь яг хангагдж байгаа. Тэр хэрэгцээг хангагддаг алдахгүй байхын тулд тэрнээсээ гацчихдаг болцсон хүмүүс байхгүй тэрнээс чи. Яг нэг юм. Би одоо муучгад дуулж байгаа шүү дээ. Тэгээ би нэг муучгад дуулдагдаа төрхтөө 168 болцсон байгаа шүү дээ. Тэнгүүд би 168 байхаа болж болохгүй гэсэн үг байхгүй юу? Одоо чи нөө статуса доктортой барьж явах хэвээр. Тийм. А доош авах бол. Тийм. Би өөрийнхөө доктороо юу хүсэж байгаагаа хийж болохгүй болцсон хүмүүс байхгүй тэрнээс чи. Аа. Тэгдэм байлээ. Одоо хана барьж шүү дээ. Тийм би одоо заавал тийм гоо нийгэмдэр нэг юм статустай болсон. Тэр статусаа алдах юм бол нөгөө нэг уулын өмч нөгөө бүх юм нь сайхан бэлэн хоол мол бүх юмдаа санаа зовхгүй болсон байгаа шүү дээ. Тэрнээ санаа зовхгүй байхын тулд тэр статусаа баян нөгөө дүрэ хатгалж явах хэрэгтэй болчдөг. Тэрнээсээ гарч болохгүй. Өөрийнхөө үс юм ойж болохгүй. Заавал тэр мас таалагддаг юм айдаг. Заавал таалагдах хэрэгтэй хүмүүстэй таалагдах хэрэгтэй байдаг. Хилж болохгүй гэдэг. Тийм минутаа баригдаад ирэхээр тэг чи нөгөө нэг зөрчилтөө үсэт зөрчилтөө насолоод янз янзын юм хийж байгаа хэрэг. Аа. Зөрчилтөө сонсын амгаах яг энэ талаар ярьж ирсэн. Киночист амар гэдэг тийм. Хүнтэй яг ингээд нэр төрд ингээд жоохон нэр одоо хүрээд ирэхээр ингээд өөрөө яг сэний одоо хэлбэрт баригдаж эхэлдэг. Тэгээ тэрийг ингээд алдахгүй гэж амар хичээдэг. Аа тэгээд яг нэг юм өөрөөсөө өөр хүний дүртэй болсон байдаг нэг юм мэдгээд. Тэгээд тэрэндээ байх гад ингээд зовоод байдаг. Тэгээд яг тэр тухайн үед яг амгаахаа орж ирэх үеийн яг нэг тэр нэг сенсац болоод нэг асуудал үүсгэсэн байсан нэг олонний танил хүний чи. Тэр одоо би болон таньд юм байгаа шүү. Тэгээд өөрөө ингээд хэлбэрдэж байгаад одоо энэ тэнэг байдалд орж байгаа байхгүй гэж хэлжсэн л да. Тэгээд амгаах бол бүр амар тэм чөлөөтөд яг өөрөө хоороо ингээд байдаг. Хатан мэж хаса өргөчнөөс нь ороод гоё нэг өх хоньны гоё аваад гардаг мар тэгээ амар чөлөөтэй ярддаг. Яг тэр бас яг тэр тал дээр тээ анхнаасаа л яг өөрийнхөөроо байгаад тэр өөрийнхөө имиж хэрэл танигдуул айгу зүгээр юм шиг санагдсан л та. Тэ хэвэр өгнө үү? Тэр нь яг чи дэгээд байгаа. Яг нэг юм. Сайн нэг ярьсан дээр нь 12 сар яг 12 сар болоход одоо ингээ би хэлсэн шүү дээ. Диднэд байж байгаа. За одоо чи би чи надад олдохгүй би ч бас ажилтай. Он гараад дуулцъя. Чиний хотын амьдрал дуусгаар гээд. Хотын амьдрал дуусгаар. Одоо ихтэй гайг болсон аа хүмүүс. Яг хэвэрэл л энэ гайгууд ээ. Одоо нэг бүүм их хэрэгтэй.
Энийг мод автаж болохгүй шээ. Өжиг бүм. Муур чашаан гэж. Тэгж тэгж одоо нэг бүм хэрэгтэй хийлтэй гэж бодож модж байгаа хүмүүс бүгдээрээ бүгднгийнх нь би шал өөс замаар явж байгаа болохоо би бүм хийсэн хэвгүй. Тийм болохоо шал өөр байгаадаа л онцгох нь байгаа шүү дээ. Тэгэхээр би өөрөө ч юу хиймэд гээд байна. Тэгээ уран бүтээлийн хувьд бол бас нэг юу байгаа шүү дээ. Мөчлөг. Тийм хийж л байгаа. Би ингээ баахан дунууд хийцэн. Тэгээ бүгдийг ингээ татцсан байгаа хөөх. Тэгээ одоо хин аль нь дараагийн дуу болох нь гэсэн чинь миний зураач бас айгүй олон хүмүүс сонсоод эхэлчихлээ. Эхлээ муужгаасан даа бүжи бүжи айгүй суулсан. Одоо дараагийн зураачийг хүмүүс сонсож эхэлчихлээ. Тэгээл би ингээ хараа л байгаа аль дуу яах нь гээл. Тэгээ хүмүүс ч нэг ерөнхийдөө ингээ зурглахаараа амар ингээ илүү яа гэмшгүй л тээ. Нэг юм ингээ амар ингээ юм дүрс ингээд хүм тархаар ингээд айгүй их яад юм шиг байна тий. Сэтгэл нь сэрэл нөтлөдөг гэх юм уу? Юу? Тэр надаа ингээд дуун бол нэг аа тий юм нормалд байлаа гэхэд амар үнэхээр бас ингээд юм сэтгэл хөдлөгөн клиптэй гэж юм уу тий. Бас нэг тод клип нь ингээд харагддаг. Тэгэхэд клип ингээд үзээд байхад дуун ингээд автоматар амар гоё болоод орж тий. Заримд бас тэгдэж шүү дээ тий. Тийм хоёр талтай юм шиг байна тий. Ер нь бол дүрс дуу хоёр. Тий. Супер дуу ингээд бас үнэхээр гонгтай дүрстэй бол бас тий нэг жоохон тий. Бас нэг юм хоёр талтай юм шиг байна тий. Тэгээ одоо яг нөгөө дуу хийхэд нөгөө одоо 30 оны настай амар бүм зур чартд орохоор дуу хийх үү эсвэл 30 жилийн дараа ч гэсэн хүн сонсохоор дуу хийх үү гэдэг нь артистийн сонголт болж байгаа байхгүй. Ер нь бол тэгэд манай хүн яг аль талаар нь хийж байгаа юм өөрөөс нь асуух хэрэгтэй байх л та. Гэтэ яг тэнгисийн дуунуудыг 30 жилийн дараа хүмүүс сонсох юм бол яг ойлгом зарим дуунуудыг бол Тэгүн гот яг тэр дундаас гарч ирсэн хоёр дунд бүжи бүжи мууж байгаа юм аахгүй яг. Тэгүнгүүт энэ хүн чагаал яг нэг 30 оны дуу шүү дээ. Ааха яг шинжилтийн дуу гэсэн. Тийм шүү дээ. Яг л шинжилээ. Шинжил сайхан боллоо. Яг дараагийн шинжил дөхөр дахиад нэг мууж байгаа хоёрын хийх хэрэгтэй байна. Тийм дуу. Тэгээд дуучтын тэр чинь бол харин тэгээд байгаад байт юм шүү. Яг хитэнцээ нэвлээ нэг пари дээр ингээд лиминогийнхан ирсэн ингээд. За одоо баян ингээд намайг лагаз ингээд дуулж байт. Одоо энэ удаа ингээд өөр юм дуулаа. Тэгээд өөр юм яасан чи нэг л нэг юм явахгүй гэн санагдал. Яг өөртөө ч зэрэг мэдэрсэн. Тэгсэн чи хүмүүс би намайг дагаад цай, намайг дагаад цай ойрлолсон чи. За за намайг дагаад цай гэл. Тэгэл намайг дагаад цай. Яг хүмүүс бүр айр орж мөрлээ. Хүмүүсийн хөдлөгдөг дуу л классик. Хүмүүс ч үлдсэн юм аа. Классик. Аярат. Тим дуул. Бид нар бас тим жок бичих хэрэгтэй байхаа. Классик. Нөгөө жок нөгөө. Нөгөө жок ярьж болчихсон. Сонсох гэж очдөг те. Яг тэр жок хэл сонсох гэж. 1000 сонсцод яаж нөгөө жок дахин юм бэ? Тэр дээр нь нээдчих шиг. Комедианы хитцэн юм дэр л те. Нэг жок олон яхаар жоохон сүултээ жоохон ингээ хүмүүс сонсохоос ингээ залхаад төгшөө гэдэг хэлдэг. Төгөөвөл толгоёо бол үнэхээр урантай тогч шүү дээ. Ялч ингээ энэ арт угаасаа ингээ хүн болгоо ингээ өдөр болгоо шахах хүн болгоны нөгөө юм а ярьж ин да. Нөгөө юм би яг тэр ингээ одоо буугач одоо буу гэж тааштай гэнэ маа. Чам зүйтэй бүр ямар ч инээдгүй санагдах төх тий. Үгүй яг сонсохоор тийм юм шиг үлээсэн. Тэгүн гото би нэг өдөр ингээд бүхгаар гарц суулгачаад би нэг өдрийг амарч байгаа урд сууж байгаа дутсан чи манаг жив яг үзгэр хөвгчлээ л юм. Урд суулж. Тэгээ яг би нэг байх сонсдог шин. Тэгээ яг үзгэр яг комеди үзгэр яг ингээд амд орчин дуу үзгэр бол яалч хүн инээдгэл юм бэл. Би бүр ангалаа чам дээр инээсэн гэж бодлоо. Чи өөр жоохон хин дэг намайг шинэ заалаад гэсэн. Би чиний чокд инээ гэж бодоогүй шүү дээ. Аймарш. Тэ ангарах нэг хэсэгээс л аймарш яст те тэр чокд нас л талцаа өгсөн мундаг мундаг. Ангарахыг сонсохоор л яг үцгэр яг шал өөр юм бэл ангарах зүгээр аймар инээттэй бил чиний жижиг гэн залуу гарчсэн ингээд балаарад. Гэтэ яг балаарах гэдэг нь яг үнтэй яг аймар хөвгчтэй харагддаг. Бүр яг болоо. Чиний бие авч авч байгаа байдал нэг жүжиглэлтэн тэр хүнийг авч яваад байгаа юм байна. Яг аймд орчих нэг чанаад. Аймар юм хэцүү те санаа зовмор сэдвүүдийг аймар гой санаа зовхгүйгээр ингэж гаргаж ярьж байгаа юм байна. Тийм хүн юм ярьдгүй шүү дээ. Байж байгаа сонирм байдаа. Заримдаа сонирх юм. Би ойлгодгүй ч зарим жоог. Би өөрөө засаалаа те хараал мараалаа басаалаа. Би чинь нэлэх ногоо шүү дээ одоо те. Би гинэн бацаа. Би юм үтэйгүй. Би хамаагүй шүү дээ одоо те. Би юу ч мэдэхгүй. Ангараг болоод хит хит юмчлэг цацсан одоо хүмүүс нэлийн мэддэг болсон бахаа гэв л. Ээ болоо тээ тээ. Тэ чин гадар явж хүмүүс зодуулахаас жоохон боломжтой байх. Тэ чин жок штэ зүгээр. А жок юм аа. Жок л та. Тэ тэ айдгал би л аа айдгаа хөтлөө айдгаа. Одоо
Тэргүй хэдийн аавчын сэтгэл нүүлэн л гэж байгаа юм чи. Хин тэг. Коммент руу. Үгүй, миний мууж гайвч шүү дээ. Аа, таарахаа та. Ами хэцүү. Би тэгээд дотоод олчихгүй юм шиг л байх юм санда. Би тэр дээр жоо хөтсөн шүү дээ. Уус нэггүй ингээд ингээд коммент үсээс аим тавчсан хэвчээс авах зүг зодуулав гэхдээ. Би тэр гадуур явах аа гадуурс. Баяр таарахаа. Сайн тэр Ivy Comedy group дээр байсан юм шүү дээ. Тэр чинь баярагийн юун дээр юм уу те коммент дээр юм уу те. Нөгөө энэ нэг таарвал би зодоод комеди хийлгээд дахиад зодно гэдэг юм лээ. Энийг таарвал би эхлээд зодоод тэгээд хэнийг трэпиг бүжиг гэдгийг ойлгохтол нь зодоод тэгээд бүжиглүүлээд а тэрийг тэгээд дараа нь дахиад зодоод дахиад бүжиглүүлээд а тэгээд тэрний ха яг ойлгосон зүйлийн талаар комеди дээр нь яриулна гэсэн комеди байсан. Баярлалаа гэсэн дээр. Баярлалаа нэг хүнд гэж хэлсэн. Гэхдээ тэгээд яг YouTube-ын комеди тэр хоёр нилийн тэр ах нилийн их цаг зарцуулахан дээр байсан. Бүжиглүүлээд зодоод. Сошиалын комединд нэг ач холбогдол өгдөг шүү дээ. Хүмүүстээ зүгээр хийх юм олдохгүй дээ биччихсэн юм шүү дээ. Зүгээр нэг сууж байна. Тий. Гэтэ ер нь бол ингээд би бол ерөөсөө сошиалд сөрөг комент бичихгүй гэсэн тангараг өргөцөл дээ өөртөө. Тэг яг тийм бичт комментууд бичиж байгаа хүмүүсийг бол яг тэр одоо урсгал нь яг тэр хүмүүсийг одоо юу гэж дормжлж байгаа нэм өөрийнх нь амьдрал нь яг тийм л байдаг. Нэг толшгүй л байдаг гэж би боддог. Ер нь бол хүн амьдралд яаж хамт амьдрал нь өөрөлд тийм байгаа байхгүй юу? Тийм болгоо юм хэмтгэн. Яг үнэ. Тэл тоохгүй. Зүгээр л яг тэр комментиг бичих үед өөрт нь ямар их тий. Яг тэр бичих гэж тэр сэтэл нь өөрийг яаж зовоож шатааж байгааг юм боддож үзсэн. Өөрөө сонголтоор үзснээ тэндээ зовоод байгаа. Тэр нь амар удахгүй тий. Кино театрт кино үзснээ. Йоо ямар тэнэг киногоог ганцаар ойрлоод үлдээ. Тэр хүнийг л хүмүүс үзэн ядсан ш. Тэнгууд хогч нь л биш тий. Тий харин яг тэрнтэй л ажиллах. Өөрийн ч огтхгүй ш. Тий. Гэтэл яг монголчууд тийм нэгнийхээ тийм хейт юм энэ төр бүр нэг тавс нэмж байгаа юм шиг бүгд нэмээд үгүй ядэд гэдэг нь жоохон онцгүй. Яг өөрийн өөртнө гэсэн бодолгүй байна. Яг юмиг нэг тийм гоё шүүмжил сурмаар байгаа юм л даа. Яг энэ болохгүй байх, энэ гоё байх. Тэр чинь л ковид шүү дээ. Маа тий аримтлаг байна аахгүй дээ. Тэгэхгүй зүгээр ингээл яг харахаар бүр яаж ч өрөлтөө агаад байдаг шүү дээ. Өөрийн гэж дөрмжлж яах нь үтэй. Хүн дөрмжлж чад өөрийгөө дөрмжлж яах нь үтэй. Ийм таригтун годомчонд ингээ зөндөө зөрдөг гэж бодохоор л гэж санагдмаар комент хийж байна шүү дээ. Тийм тийм сонирхолтой яг үнцэг байна. Зам дээр ингэж машин барьж байгаа одоо ах ч юм уу нэг их ч юм уу яг тархин юм байгаа гэж бодохоор бол одоо энэ зам уу яаж өгтөө хөвд тест гэдэг юм уу тийм бодоод голмаар ингэж алхаж байгаа тэр энгийн хүмүүсийн дотор яг тийм юм алдарсан юм одоо явж байгаа хүмүүс өндөө байдаг гэхээр тийм тэр комич хүмүүс байдаг ялахгүй ялахгүй шүү дээ тэгээд сошиал дотор нөгөө зэсэн цохоогаад байгаа байхгүй гойл нь л гойл нь жоохон цохоогаа өснийх нь цаа. Тэр аюу хай үнцэг байна даа гэж бодлоо. Ингийн амьдрал дээр л идэж их соёлтой. Тэгж жоохоороо хэлдэг. Яг үнэ. Юурээсээ л ингээл бүх хүн ингээл комент одоо ингээд новшин комент бичиж байгаа хүмүүсийн тухай ингээл яриад байгаа хэрэг. Яг хэн бичээд байдгийг хэрэг яг амьдрал дээр тийм үүтэ таарахгүй байна. Тэд нар дандаа яг тийм нууцаар тийм өөр аккаунт нээж аваад ван фейк аккаунт. Яг тийм гоё тодорхой шүүмжлэл биш те дандаа тийм доромжлол энэний одоо энэ царай антай ямар наах юм. Эхний өгүүлбэрээсээ зүгээр ингээл алгадчих их хэл. Муу тодорхой аргумент авах сетап байхгүй. Миний амьдрал новшоо болоо би чамайг доромжлол тайвширж гин гэж байгаа юм шиг. Тэр нэг хамтдаа ингээд яроолроо. Хамтдаа яроолроо гэж. Миний стрессийг аа. Тэр стрессийг нь хуваалцах. Тэр аюу гоё болчих юм шиг байгаа юм. Тийм хүмүүсээр насаараа үзэгч байна гэдэг уг байгаа шүү дээ. Насаараа л үзэгч шүү дээ. Тэр хүмүүс үзэл тэгээл хэрэгэ биччихлээ. Миний аавч миний сэтгэл хөдлөлийг чөлөөтэй илэрхийлүүлдэг гэсэн болохоор одоо чам дээр би илэрхийлж байна. Тэгэхээр наач нийгмийн асуудал гэж. Тэр яг шалтгаан нь бол тэр л байдаг байл л даа. Тийм шалтгаан нь бол угсаа яа л нийгмийн маритик хүч хил аригдлтанд өссөн болохоор. Тэгээ яг хөө нэг юм шүүч хил аригдлтанд өссөн юм жаа. Чи яаж шүү дээ. Стай хохгүй шүү дээ. Тэг юм шүүмжлэгч гэдэг нэг тийм амар сүртэй үгэд тээ. Аа тийм. Лаг тийм аа амар дутчих жоохоо манайх чи. Тэгээд тэрнийг ингээд мэрэгчлээ. Лаг гоё ингээд мэддэг хүн ингээд лаг тий үнэхээр киног ингээд яаж хийхэд ямар байдیں۔ Тэр ч гэдэг юм уу тий. Тэр талаас нь мэддэг хүн ингээд киного шүүмжлээд наашаа цаашаа тий өөр кино олон кинодыг үзэж ингээд таадаг мэдлэгтэй хүн бичвэл аюу гоё штэ. Тэгэхгүй тэгэл нэг юм мэдхгүй зүгээр ингээд нэг театрт би мөнгө төлсөн учраас гэж байгаа юм шиг тий. Одоо манай эргэн тойронд чинь кинор найруулагч зөндөө байж тээ. Тэгэл ингээл натурт гараал тээ байгаль дээр ингээл яаж яаж хийж ин зураглаач яаж явж ин амар хэцүү тэр ажлыг зүгээр яг нэг юм оюутан хөөхт ч юм уу тээ. Би амар олон кино үзсэн гэдэг утгаараа шүүмжлэхээр надад яг чи яг мэдхиймүү гэмээр санагддаг л та. Тэгснэ яг
Наа чи тэгэн гоот ингээд би өөрөө үзэл бодлыг илэрхийлж ингээд зурглал яг өөрөө миний үзэл бодол. Энэ бол артчсэн нэ. Яг арчл гэдэг нэрлүү бас өөрсдөө үзэл бодлыг чигчдэг юм тий. Чи яг арчл ганцаар биш байхгүй тий. Тэр хүн ганцаар арчл биш байхгүй тий. Гайшаасан. Шин чанартай шүүмжлэгч байж чадах юм бол тий шүүмжлэгчийнх нь буцаагаад эргээд үгэн айгу үнцэнтэй болоо. Тий штэ. Тий энэ тэр шүүмжлэгчийн үгэн яг ач холбогдолтой байж чаддаг тэр шүүмжлэгч юу гэж хэлэх нь үү тэр юу гэж дүгнэх нь үү гэдэг нь ач холбогдолтой тийм шүүмжлэгч хүмүүс бол яг хэрэгтэй байдаг л та. Тэнс ч манай шүүмжлэгч л бас гоё штэ. Чи яа нүүр дээр юу хийсэт. Тэгэл ороод ирэв. Яг нэг ойлголтын төвшөнд агай гоё ингээд юм тунгалаг байх хэрэгтэй тий. Тэгвэл юм шууд цэвэр юм хараалны төрлийн төвшний яаж болох болох. Мэргэжлийн юм байх хэрэгтэй. Тэд хүний доош нь хийсэн уг хүний буруутгсан ч гэдэг юм тий. Бүлбэр нь харааж эхлээд харааж дуусч. Зүгээр энэ песта одоо гэж хэрэгэл тий. Тэд яг тэр үг уншаад яах юм бэ? Яг уншихаар өөрөө песта муухай. Харин тий. Тий. Билүү тий. Аль болох уншихгүй хүн шиг мэдчихгүй хүн шиг хүн амт наваа юу гэж муухайгаар хэлж байгааг нь аль болох надаас зөлчөөсэй гэж би өөс үл нэгдс оо тийм амар ингээд юм сүр комментиг хахаар эхний 2 3 үг нь уншин гот шууд яа доош юу байгааг нь ойлгомжтой хэлж болж эхэлдэг шүү дээ тийм яг ангараг нөө нэг олон цуурал видео цацсан шүү дээ тий би ээж юм бол ингээд туста хүн шүү дээ тий яг ингээд би яг ангарагын ингээд биеийг үзэж чадахгүйсэн ингээд яана ингээд нөө комментэн дээр нь хүмүүс юу бичсэн байх болоо гэдээ яг би ч уул нэр хэзээ ч өөрийн ангарагын төлөө таа зоно жодох яг тийм бахаар яг ууш чадахгүй ч үзсэн гэсэн чи яг бас яг санаа бодол гайгүй лээс л та нөө зэрмийн хайд хийчихсэн юм байна. Тэгэхээр анх бол өөсөө ямар ч хүн бол ингээд танихгүй гараад юм уу чи хий юм гээд шууд нэг тийм хандлага монголчууд байдаг шүү. Come on чи юу харуул ангар гол үнэхээр зөв. Яаж би яаж хийж байгаа энийхгүй дээ энэ гэх яг тийм оп мэрсэн тийм шүү дээ ер нь чи хий юм гэхгүй дээ. Тийм яг ингээд үгт нэг тийм нэгэнт ингээд одоо үгт бата эдрээ бол бүр ингээд шал өөр шүү дээ. Тийм бичлэг нь орж моронгуутны хараал маралт орно байх байхгүй шүү. Яг нь хаа нэг харагдана даацтай нэг гис. Түүс мэдчих хүмүүс одоор алга дарна л. Тэг ингээд яг үзэгчдийн бодлоор ингээд танихгүй хүн энэ танихгүй хүмүүс шүү дээ. Би танихгүй болохоор инээдгүй гэж бодлоо. Тэгүн гот яг юби комедиг бата идрээ содоо гэж бодлоо. Яг нэг хүн яг ирээд ирсэн. Өнөөдөр идрээ байхгүй юм биш. Тэгэхэр үлдсэн инээдгүй хүмүүс юм байна. Би яг тэрийг сонсоод бүр гайхс юу танихгүй ягаад инээдтэй гэж болохгүй юм бэ? Яг өөрөө инех гэж ирсэн ээ. Танихгүй дээр болохоор ингэдгийг санагцсан. Яг танихгүй одоо олонний танилцуулга хүн гарч ирж байгаа шүү дээ. Тэнгүүд за энэ ямар шүү байх нь гэж ихэл нилийн хартай юм шүү. Тэгтээ яг нөгөө бата ч юм уу эдрэг ч юм уу тэ ингээд лаг одоо олон танилцуулсан хүмүүс гараад ирэхэд угаасаа инээдтэй гэсэн байртай хүлээж авч инээхэд бэлэн байж байдаг. А тэнгүүд яг нөгөө танихгүй хүн гараад ирэхэд за одоо яадаг бол гэсэн байдлаар ханддаг. Тэгээд тэр хүний одоо эхний үйлдэл гой хөвгчлөлтэй тесрэлтэй байж чадахгүй бол тэгээд за чи энэд өөр юм хийдэ гэсэн андлахтай л байдаг юм байх. Тэв Тэг. Яг нөө комеди лаб юу комеди хоёр хамтдаа байсан шүү дээ өмнө хуучаа. Яг тэр үед би чинь ер нь цөөхөн идэх банчмад нэг байсан аах. Надад бол амар хэцүү байдаг ус. Яг ингээл хамгийн түрүүнд гардаг. Яг дүрм журм яг тийм байсан аах. Тэгэл хамгийн түрүүнд гараал яг тэр нөгөө түрүүний тэр нэг яг хүлээж авахгүй нэг юм болчихсон шүү дээ. Тэх юм бол за тэгээд ард чинь зөндөө лаг хүмүүс байгаа шүү дээ. Тэднийгээ гарахгүй мөө гэсэн хандлагатай яг байж байгаа мэдрэгддэг ус аах. Тэгвэл яг олголоо авах тас. Одоо ягаад чинь битрэх хоорт нь өрсөлдүүлээд идэхтэй уус яг хоёр хон том болохоор харин тийм. Аа, юби комеди комеди лаа. Тэгээд гуудыг хойлох нь болохоор ингээд өрсөлдөхөөс урахгүй. Тингис бас тийгсэн дээ. Та наа индастри руу би орохгүй гоо шүү. Та наа индастри руу орохгүй гоо шүү. Би комеди ярил амар маамар гээл. Билчлээг шүү дээ. Өгөөд гээд ингээд тайсантай гараад инелэх гэж чадахгүй фэйлдэд амар ингээд гүнхтэй л та бүр ингээд өөлжмөл орно. Өөлжмөл. Хэцүү байдаг хөө. Чи ер нь тайсантай хамгийн эвгүй үү юм хэлчихсэн юм даасаа я сонирхолтой. Би юу. Тайсантай фэйлдэд фэйлдэд гайгүй юм. Юу нэг зүйл болно гэж чинь тэгээл мик янз янз ам байж байгаа шнийг их чирээд микрофоныг удаасан ч чинь ингээд бол дөрвөлүүлээ дуулаад байхгүй юм шиг. Би ч чинь микрофоныг дагаж өсөрч өсрээд ээ. Би ам байдаг. Би ам байдаг тийм ээ. Намаг хүмүүс ам байдангууд суух гэж боддог. Гэтэ гол юм аа. Ягаад би ам байдаг вэ гэхээр ам байхгүй байгаада миний чанар нь байгаа биш байхгүй юу? Би гоё хоолойтой, тэрийгээ гоё дуулцсан химжи өнг алдахгүй дуулцсандаа миний дуу гоё биш байхгүй юу? Тэ чинь бүжгэндээ, вайбндаа байгаа болохоо тийч аах. Тэнийс би тэн дээр юус дуулах шаардлагатай бол
тийм болохоор л одоо тэр нэг тийм хуучинсаг тийм явж байгаа хэрэг. Дуу л угаасаа дуу гацсан байгаа шүү миний хол. Дээр нь би тахвалгүй хайпа өгөл би миний өөрийн ижийнхэн ариг би байгаа л миний тэр энерги, миний тэр vibe мэдрэгдэл тэрэндээ л миний амьд перформансын ялгаа нь гарч иж байгаа болохоос шүү яг дуучин хүн бол би биш шүү дээ. Перформер. Мм. Яг гадны репрочс яг тийм болж шээ. Яг өөртөө дуугаа тавьчаад дуун дээр ориолол үсрэл хүмүүс тагаад. Тийм. Яг Монгол үзэгчд жоохгүй. Үзэгчтэн жоохон соёл хүмүүс. Монгол болохоор яг хамл байрчих юм бол зайстай анаа суугаа наач ястай. Өөлөх юм олж ядчих байгаа юм шиг. Тийм ээ тий. Тэ чи аа бид нэг юм 2 цаг дуулдаг байсан тий. Тийм шүү дээ. Бид ийм амьдсаар 2 цаг дуулдаг байсан шүү дээ. Гадуур явахаар бол нөгөөсөө ингэж байгаа байхгүй. Газрууд ингээд өөр өөр төтэй яг дугуурлт бол яг үнэлтэд шаардлага хангахгүй зөө. Тохиргоо морхо амар олон юмтай. Зөв яг том одоо амьд үзмийн ч юм уу амьд дуулдаг том спешиал шоунууд дээр бол бас шал өөр шít те. А түүнээс гадуур зүгээр ингээд дамжаа дамжаад явхад бол тэдний дугуурлтууд нь өөр микрофон тэр цацагч ёо зүгээр тэр хараалт тоног төхөөрөмжтэй зайлууд байхгүй те. Өөр шинжил дээр тим юм дээр ч одоо яах юм бэ те. Амх барихын сүр арга байх. Үгүй ямар ч арга байхгүй те. Дуу бодхоо зүгээр яг ингээд жок ярихаар ингээд юу гэдэг сонсохдохгүй юм чинь. Тэгээ сүултээ бид нэг микрофоно тавьж мэвж ярьж мэрээд. Чи бүр чашаа. Боцож авч ярьж болж мөлөө бүр ингээд. Техник хангамжийн асуудал хэцүү л те. Техникийн асуудлууд бол үнэхээр. Яг тэр техник талаас ингээд яг ярьж болохгүй юм ярьчих гээд. Тэг яг нэг сүулт сонсон содог ярьж өгчихсэн юм байна. Би тэтс гадуурд явахдаа жоко бичүүлчихэд одоо тэгээ. Ам барай. Тавд ам барих. Тэгвэл гадуур нэр дагуултууд нэр үнхээр шаардлага хангахгүй бай. Хүмүүсийн инээд мэдэрч би ам. Тэгээ бид нэр гадуур хүмүүс уусаа яг шинжил минжилэр бол уусаа дуулна гэж үсээ үлгэр юм байна. Бид нар яваад ойлгож авч уусаа ярихад ингээд зааланд ингээд бүр нэг бол ингээд итгэхийн ингээд цанцан нэг бол ингээд аа гэд. Бодохгүй байгаад байгаа юм чи. Тэгээ яриагийн нөгөө үгнүүдийн өснүүдийн сонсохгүй хүмүүс. Тэгээ хүн чи өөрөө жихэндээ жоохон тохгүй юм сонсчоороо тэр нэг тэгээ жок ортгүй юм шүү дээсэн. Жохон хит бүдүүн болчихгоо чихрүүнд жохон орохгүй ингээд тархин хүлээж авахгүй ч юм. Амар тааламжтай байж ич одоо сонсож байна. Тааламжтай өнг байж ич. Тим учраас одоо ийм үнэтэй микрофон хөрөнгө оруулж байна. Яг бид нар ч оруулаг л. Тэгэл би яг анх удаа нэг юм халтур хийж байгаа хөх. Халтурч хийдэг чаас гуйлга нэ. Тэгээ нэг өдөр яг хоёлаа зэрэг давхцсан хөх 10 сард. Тэгэл яг тэр үед амарчин байсан. Амарчин сургалтын нэг өдөр боф ярчаал нөгөө оройн нэг неон дэр очиал комеди гэж яг хүмүүс нь ч бүжгэлцэн тэгш нэг цаана ингээ ая явах дүфүн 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 яг бит дээр байгаа за тэг би ингээ ийм одог шиг ингээ crowd work мөр хийж чадахгүй үзэгчтэй ярилцаж чадахгүй зов шууд ингээл өөрийнхөө инээлэгдэх жокер хэлж байгаа байхгүй яриалт дуусан ч хүмүүс ингээ сонсохгүй ингээ явах гэж байгаа байхгүй оо fuck гэж тэгэхээр яг нэг хин дэмж байгаа байхгүй за энэ дэр бүтлгүүлэл би дуусаа оо энэ бит авчихдаггүй гэсэн чинь оо энэ цаанаасаа ингээ унтраад юм а энэ тэр ч ихтэй юм байдаг байхгүй гэдэг тэгэхээр нэг тийм дэж надад бодлоо шаачих шиг байсан. Би жоохон бүтлгүй гаргаад ирэх юм дээр энд яасан ч яа гэж бодсон юм шиг байна. Тэгэл хоёр дахь жок явуулдагс нь микрофон бүр ингээд амар юм царигцээ өмнө нэг дуучин залуу гарч ирээд дуулаадсан юм. Яг тэрний өнгөөр ингээд амар юм царигсан юутай. Тэгээд ярьсан чинь хоёр дахь жок ингээд үхчихдэг байхгүй. Тэгэл нэг хүмүүс зүгээр аа гэж хэмжээ. Яг зохион байгуулж байгаа нэг 10 хэдэн залууч байтал гоё яа нэг гэж дэмжиж. Нөгөөд л бүжгэлээ аяа тавья. Миний хамгийн амар фейл 450 зэрэг рүү бин дээр явсан шít. Батата тэрэст айн гоёхтойсаа. Тэнд 2 минут чимээгүй зогссон биш үү? Гүү яг барьта 2 секунд. 100 болсон юм уу? Тий, дээр би ч нөө ганц хамгийн анхны сед миний тэрэст алдаг гэсэн аахгүй. Би бүр хаач очиал тэргүүр ордод заахгүй. Чи гэрэлгүй газар ордог би мдэггүй. Тэгээ ингээ очсон чи тэр заал наймаар харах уу заяа. Би гарч ирээд буруу шүү дээ. Тий, уусаа. Тэгээд би гарч ирээд ярьж байгаа аахгүй. Нүүтгэ би бүр ингээ ячаад гинжин лил төг тэг бата бэг бит идэл явсан байхгүй. Тэгээ яа чи өмнө би нэг энд ирээд та яриад алаад гэсэн чи лил төг чи сайн байсан мэс энэ гэлээ. Би тэнд амар баялж маяглал тэгээл бас тэ. Тэг очоод ярьсан чи үгээр юу хин ч нэтгүй би бүр ингээд яг нэг юм панч өгөхгүй. Нөөх наа дөрмсөн. Мө Камбож энэ гэх хэлсэн ингээд тэгдэг тэгэхгүй. Тэгсэн чи бүр ингээд хин ч нэтгүй чаашаа бүр юу ч нэтгүй зэрэг байхгүй. 450 зэрэг тэгээ бүр ингээд гэрлаасаа гэж орчмасаа гэдэд олдгоо. Би бүр чатан дээр үхээд бүр гүрийгээ бүр дүлээд амар хэцүү санагдаад. Би гээ чаг ирсний ангарахтай. Тэр яг бид буусан байхгүй юу? Чимээгүй болсон гэж. Пүүх. 2 минут. Бэги чи бэгээ цаа чи жоохон бордлолдог гэж. Жоохон дансалж байлтай. Яг хэдрүүлсэн байлаа чи яг 1 минут болчихсон. Рекорд надад байна. За бүгэ над амар хэцүүсэн зү. Тэр одоо гадаадаас сонсож мат өөрчлөө. Би буусаагүй. Буусан чи бата бүр нам яг пэлтлэх гэж авч авсан юм шиг байлаа. Ер нь. Гадны тавьд чанга охгүй. Тэгээ
бата боогод ирсэн чинь баярлцлаа. Ямар байсан? Ямар байсан гэж байсаг асуугаа. Би бүр гачин зэрэг байж бол доошо боогод ингээс чи бата ямар байсан хэлэлдэ гэж. Хэлэлдэ гэж. Жинхэнэ байлаа гэсэн. Тэгсэн даа нийт үг хартаа чи их гэж яаж чи гэж. Энийгээс би ганцаар нэг үйлс нөгөөд энийгээс. За чи 30 секунд үс юм уу? Яг 2 минут үс юм дээр. Рекордонд байгаа. Тэг чааг бол за үнэ хэлье. Яг ингээд микрофоно барьж хагаад ингээд гаццсан гэсэн юм ингээд гацаад 2 минут байсан гээ. Тэхэр чи үгүйс яаж хүн нэг. Хүн бас фэйлдүүл нэр бас амар хэцүү юм байлээ амар. Яг ингээд нэм тооцоо өрчө бат алдаг юм дээр яг зүгээр сүулдэв би. Хиний шинжлэх байхад би нэг шинжилтийн очисон ч юм уу амар юм болоод бай. Ока ихч бол дах мах хүн ам үзээд идэв. Бага шаах мах гот бай. Юу дэрч вэ гэж. Private event зү. Аа. Нэг амар элит хүмүүс байгаа байхгүй. Тэгснэ ингээд бол дах. Би одоо бол дахыг амдэн дуулж ах инж үзэж байгаагүй шүү дээ. Тэс чи миний уу зогцсон би лок бит хоёрыг үзэж байна. Оо би ч гэсэн ам байж мэддэг салгаж шээ чиэд мэдхэ ойлаад микрофон зүгхөн над тавьж агаад тавугасаа энэ дуу явж байгаа болтыг одоо хуурна гэж байх таа гэж. Тэгээ зүгээр бүжгэлж үзүүлээ бүжгэлж ясна хичээд сайн хэцүүсэн саа завд юм бэлээ. Оо бол дах бол санаа зү бас юм. Бол дах бол дах шүү дээ. Ингээд үгүй түн чадахгүй юм шиг. Өөдөөсөн тээ таашч байгаас урлаг гэж би дуу амсаа хэлсэн шүү дээ. Дуулахсан шүү дээ. Тэсч тэр хүн чинь бас урлаг шүү дээ. Би ам бичмэд байгаа юм байна тийч. Тэр хүний сүр бас амар тэр хүний тийм сойрхолтой. Тийм сойрхолтой урлаг. Чи чи хүн урлаг. Миний минь төч чинь яа ч биш штэ гээгэл дуусах штэ. Оо яа ч аавсгүй. Наа бид нар чи шүү чанга орж шүү. Хэцээ хэцээ би үс чадаагүй. Тэгсэн тэгсгэл тэгсгэл тэгэл дуусах штэ. Гэтэ царины хөөрл аа тэгэл би ч нүдэ анаал тэгэл доош хааж маа тэгэл би ч тэгэл аа хэвээ яах вэ подкаст эхэлж байгаа тэрний нэлээ хичээгээд байсан юм байна шүү дээ натаа болчлоо тэгээ болж шүү за одоо уусан нөгч хэлээ бодлоод хөгжиг болчлоо сайн шинэ жилээр санти нэг ингээ хоолны газар юунд очсон чи ингээ тайз байхгүй тэгээ цонхны тавцан дээрээс ярсэн гэж Тэгэхээр ямар тавцсан байсныг өнөөр би мэдэхгүй байна. Бодвол гайгүй тавцсан болол ярьж болмоор юм байсан болол ярьсан байлгүй. Шүлэг бүлэг. Цонхны тавцсан дээрээс ярьсан гэхээр ямар юм тесэл юм бэ? Тавцсан дээр зогсож байгаа дээс юм бол сууж байгаа юм. Урлаг Монгол төгчхийн төлөө. Тэр дуу ер нь яаж бүтвээ? Тэр бас л. Тэр дуу чат яах вэ? Цаа цаа дараагийн сэдв үү. Юутооч яах вэ? Дуу гэдэг шиг л хийсэн шүү дээ. Тэр дуу тэгээд очивол хийгээл. Зүгээр бүжи бүжи нэг үгнээс тэгээл. Тийм. Хамгийн дайцгүй үгсэн болохоор л. Яг нэг евангелизм гэж нэг юм байдаг шүү дээ. Евангелизм. Евангелизм. Христийн шашин. Номлол гэсэн утгатай юм билий. Аа. Евангел. Евангелизм гэж номлол болох. Номлол одоо маркетинг дээр тэрийг үздэг байхгүй. Ингээд нэг юм. Голн банк сайн сайхныг санхүүжүүлнэ. Чи гэдэг авсан. Аа, төрүүлж алах нь тэр гэж шүү. Төрүүлж алах нь. Тэгээд чи бас жоох ялгаатай. Аа, ялгаатай. Тэг бас нэг тэрэн шиг урлаг Монгол төгчгийн төлөө гэдэг нэг юм. Алсын хараа. Номлол шиг юм багхгүй. Чи алсын хараа зөвлөг эрхэм зөвлөг зөвлөг мэлэг гэдэг үүний үүрийн баг штэ. Тэр бол евангелизм болох бас нэг юм. Бас нэг юм номлол гэдэг үе юм багхгүй. Тэрийг зөвөө хийж үзсэхгүй би. Тэж байгаа ажлын цаад философи. Ажлын хичээл дээр үзэж байна уу даа л хийж үзээ гэж хэлсэн. Тайлбар. Жихэн зах зээл дээр тушаал гэж хэлдэж штэ. Хичээл гэж маркетинг гэсэн үү? Тийм би чинь бизнес хийх гэж байсан штэ. Айл сургуульд. Санхүүд. Аа. Тэгэл тушаал хийгээл гэж хэлдэж штэ. Сайн сургуулийн сайн хичээл орсон байна те ялцгаа. Манай багш нар ч юм уу би юм. Зүгээр ингээд. Тэнгисийн зүгээр карьер нь би идаалт гэдэг шээсэн. Мэн багшаа. Мэн багшаа би хувийн артист карьер хөгжүүлж үзээ. Энэ семестр та. 168. 168. Тэмөр яалцгүй амар хүчлээ. Манай ийж мэдчих юм. Манай ийж баг
Багийн мэдгүй шүү. Монгол улс таараа мэдэн шүү. Тэр ардын бүүдэн дээр нөө нэг юу байдсан штэ нэг юм юу мэднэ штэ нэг юм нөө нэг хүүхлэг нөө байдсан нэг дүүбл яадаг. Хүүхлэг нөө Синдрела. Синдрелаг нэг хойд ижээд штэ. Хоёр охинтой байдаг. Тэнтэй адилхан гээд зург нь орцсон. Зург нь орцсон байсан нөгөө нэг юу ардын бүүдэн дээр байдсан штэ. Ээж нь хоёр охинтойгоо. Тэр танай ээж нь мэджил штэ. Аа. Нэг боор яриад байдаг уу гэдэг юм уу. Монгол аа мэдэн шүү. Гол. Тэгээд хүмүүс чамааг надаас асууод. Тэгэж дээ хүмүүс хүмүүс надаас намаг асууд шүү. Харин тэ чамааг Оросод байсан уу гэд. Намаг ээж мэдэд. Наа ямаг ээддэг юм бодохгүй. Намаг ярддаг юм бодохгүй. Би бүр сэтгэв. Йоо, тэнгисиг ярьж. Би бүр сэтгэв гэж. Тэнгисиг ярьж. Энэ бол бидалтны сэтгэв. Өнөөдөр нэр Instagram-аа нэг хүүхдэг жоож ирсэн юм чи юу? Би ингээ бидалтын яах гэдэг та надад нэг хитэн мотор хитэн гişüнтэй хизээ үүсгэн байгуулагдсан. Яад ингэ. Мэдээлэл өгчгөө. Уггүй наас өдөр чи би өөрөө хийж ийн гэхээс. Чи идэх үүсэн идэргээд. На чи миний диплом юм шүү дээ. Миний диплом зүтэн болгалаа. Дээ. Снада би талт мэд хийж байгаа юм шиг. Контент талтай л та. Маркетинг. Сага үжид хэдэн он төгссөн юм? 17 он төгссөн шин. 17 он ойлгож байна. Тэтгэнэс л ажиллаад гэж хэж. Гэтэ би тустай. Санхуд суулсан гэдэгт багтдаг. Санхуд чангалтаа. Тэгвэл санхуд суулсан гэж хэлэхгүй бол намайг өөрөө хаад идэм блэ. Суулсан муцсан гэж шүлээ. Өөрөнд л шивэстэй хаалцсан бол. Чи өмнө нь ямар өстэй байсан юм? Хаалцсан л байсан. Төрөлхийн. Гэхдээ 10 жилээс хойш хаалцсан байсан шүү дээ. Оо тийм. 10 жилдээ спорт хийлгүй байсан юм. Сурч хэлмэг гэсэн. Сурч хэлмэг. Хэлмэгээс шууд хаалцаад тэгэл хаалцсан болчих. Тэгээ эмөө нэг хэсэг эмөөгийн давалгаа явсан шүү дээ. А тэр үед ер нь тэр үед чинь би зэнийг бацсан байсан юм уу? Эмөөгийн араас юу орж ирлээ? Тэр эмөө ч юм мундаг хүн шүү дээ. За тэнийг хүмүүс хасаг дээр хааж. Эмөөгийн араас яасан гэнэ? Хомогс. Хомогс. Энд тал дээр. Фрэнд тэр тийш ад. Хомо сапиенсүүд чинь хомо байсан учраас мөгцсөн юм уу гэж. Тэд нар чинь хүмүүс шүү дээ гэсэн чинь би шүүгээгүй байна гэж. Эллий шатсан. Би хэнийг ч шүүгээгүй. Би өөрийнхөө дэнд шүүгээгүй. Сайн үсэг нэг тэнгисээр ярьсан юмных нь өөрийнх нь гарч ирж байгаа л да тий. Одоо ингээд хэл одоо тэр могоны утга учир тий. Хэл хязгаарыг одоо жоохон хэлийа. Одоо хүмүүс өглөө зөвшөөрөх гэл. Тэгвэл одоо санхуучи санхуу бол одоо Монголд бол яг санхуугаар бол номер 1 гэж бол ойлгодог би. Аа тэгээ тийм сайн сургуулийг бол төгссөн залуу байж гэрч чинь тий. Тэгээ яг ингээд сургууль дээрээ тий ингээд номын хувцлаад ч юм уу тий ингээд шивээсээ хэлэхээс өмнө байгаа штэ. Тэгээ явж явахдаа хинч тэгэж нэг тийм оо энэ нүүрэн дээрээ шивээстэй бүтэхгүй гар байх ч гэдэг юм уу тий. Гэж бодохгүй байж болно штэ. Аа тэгвэл яг тэрний дараа нүүрэн дээрээ шивээстэй байнгут яг трийг хүлээж авахд л хүмүүс шал өөрөөр хүлээж авч байгаа ч юм уу тий. Тийм. Нүүрэн дээр шивэстэй болохоор нөгөө шүүгдэт байгаа байхгүй. Би хэнийг ч шүүгээгүй штэ гэдэг шиг шүүгдэт байгаа байхгүй яг. Нүүрэн дээр шивэстэй болохоор нэг тийм дотор нь байгаа фантаз байгаа байхгүй. Энийгээд аймаар хүн. Сэчин би сэчин яг л зүгээр л хүн байгаа ш цаг өгсөн ажил хийдүүлсэн. Цаг өгсөн. Юм мэдүүл мэднэ. Хүн амт нь нэг тийм хүч хийлэгч биш. Зүгээр ахуй юм яач мэддэг те. Зүгээр нэг ингээл хоолмол хийж мэддэг. Зүгээр яг л бас л их л хүн ш зүгээр. Тэгтээ ямар ч ялгаагүй. Холбоос л үүсээд байгаа л хальтай яалтч нөгөө. Шоронд ус сусдаг гэдэг нэг тийм ойлголт цаана байж байгаа штэ. Аа шоронд шивээс хийдэг байсан гэд хуучны ойлголт байж байгаа штэ. Тэнгүүд яг тэр автоматар хүн өөрөө тэрийг бодохгүйгээр яг шууд тийм толгоор нь орж ирээд байдаг л хальтай гэж бодоод байна ш. Тэрийг одоо яаж арилгах вэ гэхээр над ч хүмүүс байж дээ л хаа. Би нэг юм анзаарсан юм байна. Би нэг мөсөн өр дээр явж байгаад ингээд нүүрэн дээр нилээх шивэстэй залуу хажуур зурсан байхгүй юу? Тэгээ ягаад чи байгалийнхаа жигч байгаа цаа. Яг чи жоохон жигчлээ. Би бас амар жигчтэй байсан шүү дээ. Жоохон айдаг юм билээ. Ягаад тэгэхээр жоохон нүдүүд харч чадахгүй матахгүй. Нүдүр нэг харж мараад дадраа бүр өстө ичихгүй хааж. Би бүр гайхаад байна. Би бүр хүмүүсийн ингээд тоолдож шүү. Хэд удаа гэж ахнаа гээд. Нэг залуу ингэ нэгийг хасч 6 хашаас пантаа шээ. Ингээд надад бүр ингэж эргэж харахгүй чадахгүй байгаад байгаа юм чи бүр ингэ
үзүүн бүр ингэ татсан шиг. Нэг би тоолж авах гэж хэд хийж чахнаа гэд. Зураа гэж хааж гэж. Зураадх нь би өөрөө хилж иж зураавыг хаачлаа. Би чамаасаа тоолсон гэж хилж иж болохгүй шүү дээ. Си юм юу даа би юм мэдэнгүй зү би юм идэж үзүүлж байгаа тийм тоолчих юм. Хүмүүс ирснэ мөнгө өгөөшээс. Яг ингэдэ гоё ингэ. Театрын судлаа заахын зохион байгуулалтаар ингэж тойс цож би гол нь хаасан. Цэнэвч идэж үзүүлж үзүүлээ. Бараг ихтэй ихний. Тэнгэрээс ахаа та карт ушгуул төлбөрөө хийсэн яаш. Яг бүгэн бүтэн үзэж үзэн. Под биийн body language маш юм яг ингэ үзэлтийн үед очсон. Надад чиглэж чад цож мөн. Бас тийг бас хэцүү юм лээ. Бүр жоохон жоохон хүүхдүүд бол бүр актер байна. Мочго мочго мочго. Бүр жоохон одоо ингээл 10 жилийн дунд ангийн хүүхдүүд мөхтүүд бол 10 жилийн хүүхдүүд надад таатай. А чи өөрө болохоор энэ юм байна таартай гэсэн юм. Энэ юм 10 жилийн. Тэд нар өөд. 10 жилийн хүүхдүүд уучлаарай. Тэтэв. Энэ юм хоёрын. Энэ юм таар хитүү хүүхдүүд бол. Ам мэдгүй тийг. Бичих хүн тагтлалаа тай. Үнийг гадлаа цацчаа. Энийг олж үзмээр юм бийж. Ямар ч эдит байхгүй. Үгүй ээ дараа нь зүгээр. Аа. Түү яг бүр нэмж ёо экстра яа. Үгүй яах юм. Хүмүүс угаасаа ингэж хийц дим чи өөртөө таслаа тавьчих уух уу. Гэхдээ бас гоё контенттэй подкаст боллоо тий. Гоё контент болно. Ер нь гоё болно. Контент нь хамгийн гол нь контенттэй баймир байгаа байхгүй. Тий. Манай хэдийн хийж байгаа Монголын ганц контент дээр алдаад байгаа юм нь контент хийгээд байгаа мөслөө тэнд нь ямарч үзэх юмгүй контент байгаа байхгүй. Дотор нь контентнийх нь тийм аах контент хүү байгаа байхгүй. Энэ рекламас хөр бичлэгийн кино мина хийцэн. Тэгээ тэнд нэг үүсэт тавиад ингээд дуустал нь үүсэх гингүүд дунаас нь ингээд нэг юм аваад байгаа юм байхгүй. Одоо энэ подкаст энэ бол бас хит хитэн гой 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 гой. Энэ тийм. Тимихүү тимих би одоо аа гой гой концептууд гарч ирж байгаа байхгүй. Тэгээ одоо нийгмийн цар хүрээг тэлэх гэж юм уу. Контент нь контенттэй байх хэрэгтэй. Зүгээр маазраад байгаа ч гэсэн ингээд чухал юм ярьж байгаа байхгүй тийм. Хүмүүс ярьдгүй. Том үний юм яаж. Маазраагаар маазарч улсыг өөрчлөн аашаа. Чи дэ сүлийн үе тавтуусан суусан уу? Үгүй шүү дээ. Одоо суул юу болох гэж бодож байна? Яаж юм бэ? Дээд суусан чинь яаж лээ? Чууд инстаграм ааш ажил та дээд автуусан цуцсан байсан. Аа би тэнийг хадсан гэж бодчих. Чи дээ тийм хардггүй ч наа гэсэн индэдгүй шүү дээ. Би чинь бидний синдэж шүү дээ. Тэнд дээд өгөхгүй шүү дээ. Төгөө тийм бичээш ястэ. Би бас танийгээс автуусан таарсан гэж. Подкаст өрөөнд танийг харсан гэж. Миний чат гэхдээ амар өрөвдөлтэй шүү. Би нэг охин найрч байгаа залуу шиг л шат. Өндөр болох юм биш шүү. Тэг яг наа ерөөс тоод үүтэй. Наг одоо би мэрэгөө ойрл тоож энэ доо. Тэчээш наг тоохоо байж тээ. Зөв зөв. Сүүл намайг нэг охин тоодгүй би бол гайхаад. Энэ юм уу? Гайхаад. Энэ юм чинь гайгүй хариу мэдэх өгч байгаа байхгүй юу? Намайг тоохгүй ямар сайн. Чингүү. Батл гэж очиж ирж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь нэг охин яагаад ч тоохгүй байна бүр үнэнгээсээ бүр. Чи бас хайртай юм уу? Бүтэн сэндэж мэдээд. Чи энэ талаар ярих хэсгүй шүү. Уу яа тийм бол. За за. Өнгөрсөн амьдрал шүү дээ. Болохгүй юм би. Намайг хүн тоохгүй байх. Бай байтгэл юм би л. Наа тоохгүй хүн гэж гадар санаж байна. Аа эдэд бивгүй намайг гэсэн. Сүнний юм аа тийм нэр. Амд явах сэндүүд ангарах тийм тоохгүй яаж чадчихнаа. Тийм юмс байнгээ бодохгүй цаагаарч. Юу гэсэн юм? Хин тонг сүг юм би. Аа. Шат тог тонг сүг юм биш. Ер нь бол тэр охин чинь наа бич бол чи над явуулчихсан би тэг чаталч үзлээ. Эсвэл нөхдөөс мөх үү? Нөхрийн шаардлага байдаг шээс. Yes. Дүгэл тоошд гэсэн дээ. Цаг цаг цаг. Жок жок. Тэг хэлснийхээ дараа ингээд аа монголчууд ч юм уу хүмүүсийг тэг ямар муухай хэлсэний жок штэ жок жок. Монголчууд гэж яха боли. Бид нар гадаад аа бид нар гадаад уу. Хүн төрлөлтөө. Омай чи монгол биш нэг уус واخхой. Омай чи уус واخхой. Уусууд. Тэг чи тэгж яриад ирэхгүй. Гадаад бид тэр ангарах бол амир нэг гой жок гэж тэрийг идэ тайсан зэрэг ярихгүй. Ямар камбож уу. Биш нөгөө. Discriminate. Бид яриараа зүг санааг нөхч. Би яг үтэн үчи энийг үзэж байгаа нэг ярьсан шүү дээ энэ газрын зургийг үзэж байгаа. Биш биш. Одоо бид нэг наа чи юусаа тийж агуулгатай байгаа гэсэн. А чи яг оруулаа гэж бодож байна уу?
яондаа л тий чи Лив бүр амар гоё жог. Лив ахихаар нэг минутаа хоорондоо ингээ холбогдоод холбогдоод ингээ ягнагаа дунд нь ингээ жирэг мэрэг очил орно өхөөс дангаараа хог. Гүй айгуу гоё санаатай байсан хэвээр хэвээр айгуу тийм яг нүг суут номер 1 гараа комеди модын шаадаг жогны санаат тийм genius байсан хэвээр. Гэ тийм тэгж яриад байгаа. Хүндээ хог би ярьж үзсэн оп мектер. Тө чи одоо яг би өнөрт оп мектер шинжлэгчтэй хэлээд өгч л дөө. Би өнөрт оп мектер шинэ 16 юм дорчсон. Пүү. Санаа тэндээс авах юм байгаа. За болооч тий. Наад рекорд нь байгаа. Би энэ зүг ургуулга гаргаад ирнэ. Гэхдээ яг оп мектер уус хин ч нээдгүй юм. За. Жохо би нэг миний ч гэсэн хин ч нээдгүй. Миний ам би одоо жок хөтлөө ингэ сайжруулад хүмүүс ингэ тоглолтын дээр ингэ хаалц маалцгаж жок хөтлөө ингэ эгээд харахад нэгэ рекорд нь сонсогдсон нэр би тэндээс нэг Оп мектер жоохон хүмүүс нь 2 3 ха гэсэн юм дээрээс нь би урам ороод дий тэр задлаа бичээд дий тоглолтын дээр гаргацсан байгаа байхгүй юу ха гэдэг чинь би үүдтэй. Гэхдээ хаахаа дээр бол хаахаа дээр гэсэн юм. Уусаа ингэж оп мектер бол яг ха чинь бол үнэхээр л инээ чааша задлаа л ингэж тоглолтын дээр алж болно гэсэн үг байхгүй юу. Гэхдээ тоглолтын дээр хүмүүс мөнгө төлсөн болохоор инээ гэдэг байхгүй юу. Надад мөнгөндөө даруулж инээ гэдэг юм. Оюутуд бүр гоё инээ гэдэг шүү дээ. Яг ба мөнгө мөнгө байхгүй яг энийг гэж. Яах нь үтэй. Тэ даасан яа. Ойднууд гэсэн арай л. Аль ч талаас нь дээрлэгдэхтэй монголчууд. Тийм монголчууд. Тэ ойднууд байх угаас зутруу штий. Яагаад ч юм ойдн гэхэр л өсөв ш. Мөнгөтэй ирнэ л өсөв дээ штий. Тэ хоёр та хотын ойднууд бол гайгүй л те. Орнотын ойднууд бол ялцгүй амар өсдөг юм шиг байлээ. Аруулмаар л идэл те. Жигнэс бүсээ чангалан манглан гэдэг үгч биний сойлдгоосэн чи ангийнхан хүмүүсээс жигнэс сойлгосон. Мөнгө ирэнгуут нь магаш нөгөөд нь 2 3 өдөр битүү шоудаал мөнгө болоод тэгээд дараагийн мөнгө гэрээс эртэл өдөр өгцөн бүснийх нь нөхөн ингээд нэмэгдээ нэмэгдээ сүулдэ нөх нэмэг нэмж шинээр цоолж молоо бүсн чангараад тураад бүр тэр чинь нөгөө үг гэжэлээ шүү дээ. Ийм нөгөө статистик юм. Тэг ял ч үсэж яхад ингээд бүсээ чангалангууд арай гайг болตก те. Энэ хай. Бүс чангарах гэдэг чинь нөгөө ийм графикээр за энэ зүгээр хай зүгээр яг юу график яг нөгөө эдний засгийн мород юу гэдэг оюутны бүс чангалт оюутны бүс чангалтыг сураалсан судалгаа сураад бүс чангалах гэдэг үг нь өөрө шал өөр утга тоорч юм яг нэг эдний засгийн юм харин би тэрийг тайлбарлаж чадахгүй байл та мартчихлаа хамгадах яг үүслийн яриад байна би хомх тооцоол багтаа зарцуулахыг л яриад байна л да ер нь анзаарч ирсэн л да оюутан байхад ингээл хөдөөний хүмүүс байдаг. Тэгээ хаа манай ангид бол ер нь ихвчлэнэнд айхтруудын хүмүүс нэрч дандаа яг мөнгө зөнгөн дээр алдаа гаргадаг тий. Тэгээ зарим нь бол ингээл нэг юм мөнгө ирэнгүү зүгээр саагчдаг тэр мөнгөөрөө зүгээр тэгэл ганц л юм. Тэгэл хэд хоног зүгээр ингээл шамирцсан явж байгаа юм шиг. Тэгээ өдөр хүмүүс бол яг ядуудаа биш л тий. Ер нь мөнгө зарцуулж чадахгүй бодоод тэгдэв саагддаг шүү дээ. Өдөрнийх юм бол тэр харин бүр шууд хот орж ирэхдээ зөв байр мөр төрүүлгүй шууд байр авч өгч мөгж оруулж байгаа. Тэгээ Өнөөдөр Монгол баян хүн бид. Манай ангид тийм үү? Монгол ч баян хүн амар болов. Аим болов. Харин тийм үү? Баян юм. Юувэ бүр дэлхийн хэмжээний шааж байгаа юм шүү. Бас баян шүү. Тэр Ламбо бол үнэхээр сэтгэл хөдлөнгөн бэлээ. Ламбо. Lamborghini. Яваал лээ. Би бас ингэж явж ил. Би нүү бичлэг үү? Тесла явж гэнэ үү? Нэг тесла. Юугаар цэнгэлж чам? Юугаар цэнгэлж чам? Тийм үү? Нэг тесла явж. Маа цэнгэлж. Аа нөө гэртээ цэнгэлдэг нь юм байна л. Тогоол явдаг автобус үү гэж шүү Монгол. Аа. Тэгээ. Ахнасаа байж шээ. Нөө сүүл биш өмнө гарсан. Тэн зог зог. Гондлоо дээрээ тэгээд биш үст тээ. Тэр лобосыг ярьж байна. Аа, тэр толибус биш шээ. Аа. Залгуус залгадаг. Аа. Тийм утас байт юм билэ. Байт юм уу? Эко гэсэн тийм. Сонилээ. Тэслагийн зарим нь бол яг зөвөр гараж мараж та тэнэ. Дэлхийд гараагүй байгаа юм лээ тэр чиг. Гүй өөсөө их том машин гэж өөсөө байдаг шүү дээ анзаа. Аа нэр монголчууд бас машин хийж байгаа. Тэр шиг ахлаас хэнгэлдэг машин. Ямар гоё. Тэр нь ямар гоё мэдээ. Тиймэрхүү мэдээл ерөөсөө нэг тийм уайр л болохгүй юм. Яг монголчууд өөрсдөө машин хятадд үйлдвэрлэж байгаа бол тэгсэн чинь бахар болоо. Монгол өөрсдөө үйлдвэр байхгүй хятадд үйлдвэрлэж байгаа шүү дээ. Яг монгол машин ярьсан дээр подкастаар. Ярьсан. Нэр нь банхар болоо юу вэ? Мэдхгүй. Бахар жараа шүү. Яг тэр нь яг бүр монгол машин авмар санагч байгаа байхгүй. Би бас ол авлаа хийгдүүл авах. Чанарын хараа. Айгуу лаг лаг юм. Айгуу баярлалч юм болж байгаа л та тийм. Яг мөнгө дотрыг хэрэгдүүлж байгаа. Тэг монгол даар бол хэрэгдүүлж. Тэгэл хүний унжисэн тэр гадаадуудын тэр одоо Брус бол одоо хамгийн өр ашигтай машинууд энийг байгаад байгаа шүү дээ. Тэгмэд яалчгүй дандаа second hand те. Дандаа хүмүүсийн ашигтай. Хэрэгжилжсэн машин орж ирж байна. Тэнгүү тэгж яхаар бид нэр өөрсдөө бүр ингэ 100% цахилгаан машин хийж байгаа бол 100% цахилгаан юм уу те? Цэнгэлдэг цахилгаан биш үү? Цэнгэлдэг машин гэсэн. Тийм үү. Цахилгаан гэсэн үг. Цахилгаан найрын тий. Hybrid машин гэвэл тэгэл супер л шүү. Hybrid байсан ч гэсэн амар Tesla-гаас Tesla-гаас өөр одоо
Бага бага. Гүү харин нэг тийм байгаа. Би яг тэр мэдээлэл нь басан юм уу шүүг болохоор аль тараад өнгөрсөн тэгээд яг. Гэтэл яг тийм байвал болж байгаа байхгүй. Одоо жишээ нь зусланд ч юм уу те тийм машинтайгаа байж байгаа. Тэр хавар нөгөө ток шүүний цаг 9-6 хүртэл өнгөө болчихдөг. Тэгүн гоо тэр үед машинаас. Аа тэр одоо энэ жил хэвэр юм уу? Хэвэр үл. Дутхгүй өөс бензин машин дом. Өнгөө биш 50 юм бид юм шүү. Өнгөө өнгөө. Энэ өнгөө байсан баха. Төрөө жил аа өнгөө байсан. Өнгөө байсан. Өнгөө байсан. Яг шүүний үнэ. Та гаргадгүй айлууд 50 хэмжээч юм даа гэдэг юм шүү. Аа, баг тийм баг. Аа, тэгээ халаалттай айл өдрийн турш 50% юм байна тэгвэл. Өдөр утаа гаргадаг нь шөнөөр 100% хөнгөлдөг байхгүй. Тэгэхээр тийм. Утаа гаргангаа хөнгөлүүлт юм уу те. Халаалтгүй айлууд хөнгөлүүлдэг. Тэр чинь одоо яг утаа гаргадаг ч гэсэн нөө шөнөөр тэн байвал залгаад хоноол гэсэн санаатай нөгөө илүү л тоогоо тийшээ зарцуулж байгаа юм байсан юм л. Тунгууд шөнийн цагаар ч юм уу тог илүү болж байгаа юм тийм үү л те. Тийм. Гэр хаал тог хүлдүүн бил ч те. Тог хүлэхгүй гэж байд юм бил ч те. Тийм. Йоо, шонги утас нь өрөхгүй аа гэж байна. Одоо ингэдэй айлуу таг оож байгаа шүү дээ. За. Тэнгүүд ингэдэй ачаалттай үе юм үү чи. Одоо орой 8 8 цагийн үед ингэдэй таг өрөхгүй аа. Гилээ ингэ асаа шүү дээ. Тэнгүүд бүдгэрээ. Бүдэг асна. Сүүл асахгүй. Нилийн байж байгаа асч мастдаггүй. Тийм. Бодд юм шүү. Очихгүй яах вэ? Тэ одоо тийм байгаа юм уу? Тийм. Бүр тэ бүр хойш уул руу магадгүй чи тийм асуудал үүд юм биш. Гэхдээ тэр чинь өмнө бол яг ялч үт юм бол байсан гэр оролцоодоор одоо болохоор ингээд нэг шийдэн дээрээс авч байгаа нэг айл нь амар тийм хүчтэй одоо гагнуурын аппарат ч юм уу те хөрөө арам ч юм амар юм залгаад ангууд бусдууд нь тэгж зөвлөлд нь ордог юм. Олон айл мэл авцсан. Тэр чинь 3 айл гэл. Эсвэл нэг шийднээс тэгж одоо олон айл салаалцсан ч юм уу те яг хөт гэр оролцоо тийм юм зөндөө байдсан байх яг тог тасарсан үед ингээд биенийхээ тогноос ингэж ухаж авснаа айлын тогноос ингэж ашиглаад харин тийм байд юм бэлээ. Дүг үз юм уу гэдэг чинь шүүд нэг шиг тэгвэл оо тэгдэг гэсэн нэр тий. Тий, манай би бол нүдэрээ ардсан хүн дүүж байгаа. Яг нүү задлж мадлахгүй шууд зүгээр ингэ тогчдаг гэсэн. Гэхдээ энэ юутай яутай одоо үзүүртэй жоохон шатбалцсан. Тэгээ им шалаан урдаа тоосохтой. Зүгж байгаа л хоп гэл иргэн гуутан татчих. Тэгэл болоо. Би бол нүдэрээ ардсан. Хүмүүс тулгай хий заач. За за. Хараг юм байна. Тогн цохилонд өгцэн гэх. Нэгсээ хааж амжаагүй л тээ. Тэгтээ тэр гэж. Яг тэгэл. Яг амьдралын нөхцөл боломж хэцүү байхагаад тэр газар ер нь юм юм л болтгол юм байлээ л дээ. Тэгэл хүн чинь одоо өсхийн ирэхэд толгой зэлгээ хийж юм те. Тэгээд багасаа магадгүй явсан ус уртхан тийм юм суралцаагүй ч хүмүүс өндөө гэж. Тэгээд хоол бодсоор байгаа л таарсан хүмүүс ч юм уу. Яг тийм газруудад тэгэл дагаал ядуурлыг дагаал ялч хоол юм ирдэг юм байлээ. Амьдралын ирэхэд мууж гад болж байна. Юу гэн контемпорари артист бол гэж утсан чи pop artist болоошаад. Contemporary. Тийм. Тэгсэн чи pop artist болцоо болцсон гэдэг яаж мэдэж байгаа юм бэ? Би ч одоо билборд мэд ууяад байгаа юм чи яах. Тэгэхээр чи pop artist болчихлоо. Билборд юу гэсэн юм бэ? Нөгөө нэг тий эхний top mop гэдэг дунд нь яалт ч миний дунд pop дунд яваад хийж байгаа. Тэр нь хийж байгаа жанр чи өөрөө contemporary гэдэгт орд юм уу? Contemporary одоо авах хэсгийн зүгээр тэр хөнгөөр шийдчихдэг байхгүй. Contemporary ч одоо амар contemporary гэж хэлээ л тэгэж. Дунд contemporary гэхээр яг ямар байдгийг одоо интерьерт бол арай өөр гэдэг гэсэн. Барилгат бол өөр. Уран зураг бол кул төсөөлж байгаа. Контемпорари зураг бол үнэхээр нэг нийлмэлөө байгаагүй юм. Контемпорари гэдэг чинь одоо ерөөсө одоо цагийн тухайн үеийн гэсэн утгатай үг шүү дээ өөрөө. Гэжтэй. Тайлбарлаж орчин үеийн. Үгийнх нь утга нь бол орчин үеийн. Гэтэ шинэлэг. Ирээдүйн. Шинэ хуучин зүйлийг нээх 2020 оны. Тэгээд чинь төгтөл юм байна те. Перформанс гэх юм уу? Перформанс гэж. Перформанс. Миний яг хийх уурчих гэдэг юм байна үгүй хэлээ. Яг тодорхой хэлбэр дүрсгүүл юм да. Перформанс. Яг бас нэг тодорхой хаалга. Санти хүч өтер яг бүгд яг тал талаас нь загнаж хаад. Open mic гэж хэлүүлж байгаа болтой байсан. Тэ нөгөө төв дэлэн чи эп үсэг байдг үгсэн ш. Тэ нэрэ тийм гэсэн шүү манай яг цантиг загнаад байсан. Тэгээд яг тийг хэлэхгүй. Та чи юу гэж хэлээд? Би P үсэг хэлж болохгүй. Тэгээд F хийж хэлсэн гэсэн. Often mic. Often often. Тэгээд өчтөр яг ингэ бүгээр хоол хийж жаад Санти зүгээр open амир хичээгээ хэлчихэ бүгээр зэрэг алгатааш гэдэг юм. Shit. Тэр нэр яагаад тэгээд гэдэг юм бол би юм. Тэр яг ямар асуудал үүд юм те нөгөө нэг F-ийг P гэж хэлээд гэдэг хүмүүс. Харин дүүл мэдхгүй чиний хэлэлтэл адил. Тэгээд одоо. Окей, тэр чи яг хэлцэн биш яг өөрөө баг өөрөөр хэлээд байгаа хүмүүс тэгээд юм эсвэл их ихэнх гэдэг нь ер нь хэлсэн юм биш асуудал байхгүй л ч юм. Тэр чинь яг
Миний одоо эдүсэг хийж чадахгүй чинь физиолог болж байгаа шүү дээ. Натээ. Тэрнтэй л ажиллах. Би хоёр хоёрын хэлж чадна хүмүүс. Угүй хүн ингэж зөрүүлж хэлж мэлээд өгдөг тахгүй. Тэгээ Facebook энэ төрөг шаадаг байхгүй. Тэгснээ үйлдэл. Тэгснээ Facebook Fipagor гэж мэд. Pagor. Юу? Fipagor гэж байна. Fipagor гоо. Тийм. Fipagor. Тэгээ нөө хүмүүс яг нэг Fipagor. Уруулаа яг яаж ашиглаж Fipagor. Уруулаа энэ үсгийг дуурахад яаж ашиглаж дуурахыг нь ерөөс мэддэггүй шүү. F ч одоо нэг ингэж дуурдаг шүү. Шүгдээ тээ шүү. Я ингэ дуурдаг байхгүй. F P болохоор хоёуланг нь нийлүүлж байгаа. P F үс чи шал өгөөш. Facebook. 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 Тийм болтой. Facebook. Тэгэхээр үсгийн ялгаа. Нэг уруулгуул хүмүүс байдаг шүү. Нэг уруулна асуудалтай байдаг байх шүү. Тэгээд B хүмүүс гэдэг юм уу цаавал хэсэг үздэг. Facebook гिचлээ. Рипэлөө. Бус хүмүүст айдлах юм шиг. Би пэс. Манай гурав яг 2020 онд юу хий гэж бодож байна гоё. Саасан яг нэг тийм за нэг миний чихэр шиг төлөвлөгөө бодсон юм байна уу? Би амгаа төлөвлөгөөгөө байх тустай. Яг тийм төлөвлөгөө ч юм уу цаанаа санаж явж байгаа юм уу? Нэлттэй өрхдөг гэж байна. Тийм боломжууд нэлттэй бүх юм 20 онд яг 20 он гэдэг чинь өөрөө. Гэхдээ чи төлөвлөлчлөө гэхээр бос боломжууд нь хаагдна гэсэн үг шүү дээ. Тийм л тий төлөвлөлт баймжт юм уу? Цугтаал өөр юм. Мундагтай биш. Энийг бас төлөвлөлөө гэхгүй энд ирэх юм. Тийш тий. Махарсаар удаалж. Гэхдээ заримдаа яг тиймэрхүү үйл явдлаа байгаа гоё. Гэхдээ аялал ч юм уу тий. Найд өдөр зүгээр уулзчих. Яриа дахар явдг юм аа. Яхуу гэж шууд явчихдаг тий. Зэрэмтэй бас сонирхолтой болдгон ч болдөг шүү. Тийм гоё ингээл юм болдөг. Би одоо би дуучин болно болно гэж боддог байсан шүү дээ. Нүүн дээр шивээс л энэ ч боддог байсан. Юу боддог байсан өмнө юм дээр? Би тэгэл хөхи байлаа даа гэж боддог. Бэр бэр аа. Хөрхи. Бэр бэр аа. Гай ихнэр мэхнэр аа. Гай юм ихнэр мэхнэр аа гэсэн. Одоо энэ юм нэг авахар болчихсон. Энэ юм нэг авахар гэж чинь сонсонгүй явлаа. Энэ юм нэг аван чинээ сонсонгүй явлаа. За санаачгүй л юм. Хэн бол аав авнаа ялчгүй юм зөрөгтэй. Чамд юм батал хийж гин. Батал чадаагүй л шүү дээ. Яагаад? Юу дооса асуудал үүсгэрв шүү дээ. Яг та. Нэг зөрөгтэй яа. Тэг. Нэг уланд хоёр бар мар байдаг ингээс. Тэгээс. Лэн лэн. Тингэрт хоёр нар байх. Би бол болч нөө. Нэг нэмэн дээр. Хоёр хар байх гэж. Би шарам чи гарлаа энэ доо. Хин нөгөө хар нэг гинэ. Аа. Хоёр хар хүн гэж байхгүй. Бас халуун байна да. Тонхо жоохон онголох уу? Авцаа. Манай орт онголохсан шүү дээ. Хавцаа аац. За яах вэ? Гайг байгаа юм шүү. Нэг аймаа биш юм шүү. Ямар аймаа хүүт юм бэ? Ямар аймаа хүүт юм бэ гэдэг дуу сонссон уу? Тэр миний сүлийн дуу шүү. Арай сонсоо. Сүлийн дуу гэдэг нэртэй дуу. Би сүлийн дуу дуулсан юм байна. Би дуулаагүй. Би тэнд дээр зүгээр ориод энийгээд идэх байхгүй зүгээр. А тийм үү? Тийм. Ориод энийгээд идэх. Зүгээр фичуризм. Амар маньяк сонсогдож байна. Ориод энийгээд идэх фичуризм. Зүгээр яг зүгээр дуу биччин гэж хинч мдэггүй байхгүй. Энд нэг зүгээр хажуу цаоч дуу бичижсэн байхгүй. Цаанаас нь 200 168 ориод над феминизмийг тайлбарлах гэж дууны феминизм гэж феминизм гэж нөгөө үчи хажууд байсан биш нэргэд минь байч нөгөө энэ уруулнаас ялтгалж байгаа хурдан эрингууд миний уруул ингээд хөрдгөө мэт те хөрдгөө тэр дэш ингээд жимэд явж хөрөхгүй штэ дэлгэв байлагч яг нөгөө биений л асуудал бас физиологи юм би ясалаа бас пицлаа пицлаа гэсэн яг нэг тийм физиологи бид тэг ингээд англиар ярь чаддаг үүш заримда физиологи юу нь ярь чаддаг юм зүгээр ярь чаддаг байхгүй нөгөө ягаад ч нөгөө уст байсан болохоор бүүнээр хэлгүү тэг хэлгүү хийж чи уусан юм өнөөдөр тийш үү яг чамтай ярих ярьдаг байх маань нутгийн үгүй шүү дээ уусч аа төстөө төстөө яг амар тийм хатуу ярьдаг байхгүй тийш үү зөөлх юм биш байх үгүй хатуу яг амжилыг хөдөлөө шаад юм шүү дээ хөдрөх тийм хөдрөх юм уу нөмөрдөө үстэй гэсэн чи хөдрөөд хөтөлдөж тийм бил. Манай ингэдэг нэг уус банд шилжиж ирсэн аахгүй. Тэгсэн годомж нэмсэн. Би тэр бандыг тасчаа зугатаачих уу гэдэг чинь. Би яг өндөө юу гэж хэлээ мэдэхгүйсэн. Үнээр энэтэй сосгож байгаа хэрэг наалгадах байсан. Тэгсэн чинь идэр нөхс гэж алгадах гэсэн. Би яг өндөө таш. Тэр таших гэдэг үг тэгээд яагаад тэр бандыг алгадах гэдэг надад амар энэтэй сагнаад байгаа.
зүг зүг хэж байгаа юм алгадчих юм юман ташаа дээрлэх хэлт биш байгаа байхгүй тий алгадчихад ингээд дээрлэхэд байгаа биш байхгүй тий алгадчихад зохтах гэдэг байх өдөл ташна гэдэг үг чинь ер нь энэ юунд бас байдаг үстэ манай хотынхан ч бас ярьдаг үстэ ташна гэдэг ашигтай үстэ манай хотынхан танаа муу хотынхан чинь сүүлийн үед яа да бидний хотынхан гэж яриад штэ яа хотын залуусан бүгдээр хоттой ээж танаа наавчгүй манай их хотынхан харин яг тэгэхэр надад тамир утахгүй ягаад төлчихээ хотынхан шиг хотгүй яг нэг хотод амьдрснаара хаахалзаад байгаа юм шиг гэтээ яг би хотод амьдсан арис оосч байгаа юм би хотод амьдсан болохоор намайг хүндэл ашиггүй зүгээр бүгд хоттой амьдэрч зүгээр дээдлэх гэсэн жоохон соёлтой л бахар гэтээ зүгээр Улаанбаатар хотынхан тийм ер нь хот хөдөөгийн зуртнууд язгуурд Даха дундад зуудаа хаяач. Цэр цусны Улаанбаатарын хүн. Аа. Тав үер амьдэрсэн. Гэтэ бүгд л Улаанбаатар. Улаанбаатар 20 онд хөдөл байсан шүү дээ. 100 жил өмнө хөдөл байсан шүү дээ. Хүрээ байсан гэж. Улаанбаатарын хүмүүсийг дотдоо. Улаанбаатарт хүмүүс чүмэг ташдаг. Танаа нутагт бол ирэх хүн ташдаг. Чи дээ чи авсаа задуулаад авсаа. Sorry. Би ч гайгүй л тийм нэг өнгө. Өө ин чи нэг манаа нут хэд оромжлоод исэн нөө шүү штэ. Өөрийн хашаа ичи. Сүүл нэг манаа нэг усын найз төрөөд содог үзээд. Чи яг үзсэн чи ам зураг даруулхад яг ярьсан юм содог жоок болох ярьсан чи яг дахиад ирээд үзчих тэ тэрийн сонсно. Хоо намайг ярьж штэ гэдэг байлаа. Тэ хүмүүс ирэн тийм яг. Хүмүүс яг өөрийг нь ярьж байгаа сонсох юм байна. Дуртай л үт юм бэл. Яг нэг яг утга учиргууд оромжлоо шаачихгүй л тээ. Үгүй тийм. Дормждохгүй л болгоё хүн тийм. Тэгээ хот хөдөө бол нэг юм яг ахын бол ялгаа бол өөр байгаа. Тэгээд одоо шинжлэх ухааны тий одоо судалгаа шинжилгээний статистик том мондер л хот хөдөөгийн гэж ярих нь бол зүг. А тэгтээ ингээд бид нар нэг юм хотынхан болохоор бид нар юм лаг гингүүдээ хөдөөнийхэн болохоор хөдөө очингууд хотынхан жарчаагүй дээ гэсэн хандлага манлагаа тийм юм шал хэрэггүй байхгүй тийм. Гэтэ би яг хүүхэд насндаа тий хөдөөсөн дэ баярдаж байна. Яатан ингээд энд үсэн бол хороолт одоо ангарахтаа амд яваад дүүч болох байсан тийм миний хүүхэд нас нь офлос хөшөөлж хороолт хороолт бол өгшөө чи чөмгөө ташуулж шээ чи хороолт өдр болгоо орцны үүдэн ташуулж шээ тийм тэгсэн чи хацралгаа ташуул тийм зүйлсээс хол байсан болохоор нэг тааж хажуу улны баага маага дууд ганц хилэн маавад тийм хөдөөч гэсэн тийм байд юм дөө гэдэг биш нэг тийм хүн явж үзэгүү яг би яг үндэ тэнд байхтаа хинч хинийч амхынд хинийч нэг уух юмд явж үзэв. Үсээ тийх хүн байгаагүй юм дөө. Дэлгүй байгаагүй юм шиг. Йоо. Дэлгүй. За, офсыг хоёр хүн затахаар бол. Чи мөнгөө ичгээд амар шатаад. Ээ. Халуун байна. Гэтэ яг хөдөө яг нэг тийм хөдөөнийхэн бол ер нь тийм цайлган те. Хүнд итгэх дуртай ер нь айгүй сайн тал ихтэй л дээ. Гэтэ яг хотынхны талаар нэг жоохон муу дүр зурагтай байдсан байлээ яг. Гадаа ингээл нэг жоохон тэнгэр ойлгох гэдэг чтэй те бүрхэг байгаа л удаан цагаар. Тэнгүүд энэ тэнгэр чинь одоо яац юм хотын тэнгэр шиг юм ингээш гэж яаж вэ? Би гайхаж юу хотод тэгдэг үл яах вэ гэж бид. Нөгөө олон хүнтэй болохоор тэг хөдөөч ер нь тайван штэй. Тэг яг олон хүнтэй газрын хүмүүс яа. Одоо чи би л энд ирснээс хойш миний амьдрал би зүгээр 100% оронгоор ирэхсэ. Би шал өөр хүн болчих. Юу нэг ямар ч юмтэй одоо гомо хараадстан хотын хөдөөний эсвэл нүүрэн дээр шивэстэй ч юм уу тий бүх хотын нүүрэн дээр шивэстэй гомо ч юм уу тий эсвэл нүүрэн дээр шивэстэй гомо ч юм уу бүх хотын ядуурлан гадуурхалт тэгээ тэрэн дээр имзэг хандах асуудлууд маань өөртөө ёс суртахууны доголдлоос ялгаад ёс суртахууны тэр төвшнөөс л хам шалтгаалдаг юм байлээ л тий Тэгэхээр өндөр ёс суртахуунтай нэг sophisticated-ийн хүн бол тийм юмнуудыг гаргадаг юм билэ. Гэхдээ чи манай масс айгуу тийм төвшин ёс суртахууны төвшин нам доор байгаа болохоор амархан тийм юм асуудал томч гадаг байхгүй. Юу юуг л манайхан монголчууд өөрийнхөө өөрийнхөө гомо нүгэн дэж юустэ артистууд тийм муу сангуулгынхан хатан хүч бүгдээ гээд нэг юм багцлж ялгаж ангилдаг тэр чичүүд нэг аргументээр ярих юм бол шал буруу яаж чинь гэсэн үг шүү дээ тэгэж багцлж яаж байгаа ч нэг хүмүүсийн нэг юм дотоод болонготой тэр чинь нэг тийм яг гоо тэгэж ярихын тулд тэрэн дээр тэр төвөр дээр судалгаа хийсэн ч юм уу те тэрэн дээр үнэлж л гэж ярих хэвээр л та тийм ер нь бол яг үнэлт бол яг мундаг хүмүүс гоё яг чадж байгаа амжилттай байна мундаг хүмүүс бол хэзээ ч хүний муудаг байхгүй ер нь бол тэр үл яг ойлгомжтой мундаг
мундаг гэдэг нь мундаг хүн. Аа. Ойлголтын төвшин. Ер нь бол ойлголтын төвшин багхгүй юу? Амжилттай явж байгааг хэлж байгаа. Амжилттай тэгээд өөрөө ингээд яг гоё явж байгаа ойлгоцсон. Харин тийм ойлголт сайтай. Тэгээд хүмүүс бол хүнийг муулдаг байхгүй юу? Ерөөсөө буруу. Тэгээд өөрөө юм хэлж үзэхэд хэцүү гэдэг нь мэддэг болохоор л тийм. Тэгээд боловсрол нь ингээд ойлголт нь ингээд бас тусмаа хүнийг муулах нь ихсэл зүгээр хүмүүс муулаач болчихд юм аа. Тийм тийм. Тийм хүмүүс бол баг нэг жил болцсон юм шүү дээ. Одоо тэгээд мэрэгсэл нь өөрөөс нь цалин өгөхгүй шүү дээ. Цагийг зүгээр ингээ алт шиг өнгөрөөдөхтэй бүр ингээ амар үрдөнтэй ингээ 2-3 бизнес хийдэг ч юм уу, спорт, онлайн спортер хийдэг, эсвэл уран бүтээл төрүүлдэг ч юм уу, тэ. Тэгээ тийм завгүй явж байгаа хүмүүс гинт хүнтэй сууснаа тэ ингээ хүнийг муулаа л тэ. Тэ бидний олсынхан овсынхан ингээ ярил байжчихгүй л юм шиг тэ. Энэ дугаар тэ ямар их нутаг ус явж ийнэ. Жохон санаа зовч шүү. Зүгүй. Гайгүй. Зүгүр юм уу? Зүгүр. За тэгэж. Бүр хүчтэй болчих гэдэг. Тийм сүртэй муулаагүй шүү дээ. За одоо Камбожиг жоох яриа шүү. Тэгвэл баа Камбожид андуурад Вьетнам шүү дээ. Тэр чинь жоок юм шүү дээ, тийм. Жоок. Вьетнам засуу. Вьетнам. Куала-Лампур. Ангарыг зүрхэнд батая. Буу барьцсан юм дээр амар коммент хийчихсэн. Тэр гэдэгт яваад инээдтэй л хэвчээ. Ямар буу? Нэг джентльмени үеэр зураг авалт юу нэг чи нэг юм. Эм билүү АК билүү мөрөдөрөө тавьсан байсан. Энд чи Вьетнамд ямар амар даварч байна гэшээ. Тийм. Тэгсэн унтцсан уу? Юу шүү дээ. Яа яа ийм байдал таах юм шүү дээ. Монголын ард түмэн үзчих гэдэг. Ийм байдал таах гэж юу дээ. Түмэн аа мэдэн шүү. Ард түмэн мэдж байгаа. Ард түмэн үннийг хэлнэ. Гэхдээ ард түмэн гэдэг үг надад заримдаа таалагддаг. Ард түмэн мэдж байгаа. Миний ард түмэн. Миний Монголын ард түмэн. Өнөөдөр Монголоо бод хэзэрлээ. Манай хоёр жочны ер нь хоппи юу вэ юм? Нэг гой хоппи. Олон жил хөгжүүлсэн. Эсвэл шинээр үүсэж байгаа сав цуглуулах хобби та. Ямар сав? Зүгээр сав. Хоосон сав уу? Тийм. Окей. Гой сав. Гой сав. Юуны хоолны сам аа яг энэ юм уу? Төмөр мөмөр сав. Мөмөр модонд одон барэний барэний. Вау. Юуны яа шилэн мэлэн таа. Дотом тэгээд юм хийж гинөө тий. Төтийн хоббигоо бодчих. Сайлаа бэлтгэх сава бэлтгэдэг чинь сава бэлт. Сава бэлтсэн байх юм ааш. Сайлаа хийж. Бизнес нэлээ юм аахан дээ. Сава бэлтсэн байх юм аа л ийдэг юм да. Зөө зөө. Төг ямар хобби? Харин би харин хоббигоо гэсэн чинь над бодод олдгүй. Яг ямар хобби гэм бол? Миллениас хоббиг болсон байж. Хобби гэдэг бол дээд үеийн ойлголт юм. Стресс тайлах аргууд юу вэ? Хоёр юм дээр. Би харин бяцлал хийдэг. Вау. Тэ би бас бяцлал хийдэг гээлч. Гээлч яа. Тэгэх нэр бяцлал амар үүд. Би танаар зүгээр. Бүжгэлдэг. Бүжгэлэх нь яг гоё л тийм. Бяцлал үрдүнтэй. Бүжгэлэх гоё тийм. Нөгөө ингэж сэтгэл бич сэтгэл зүйчихгүй. Тэгээд одоо нөгөө олон асуудал байгаа шүү дээ. Ингээд хүмүүс юм. Тэгээд ингэ зан төлөвийн хурцлууд өгдөг. Депресс амар хүнд юм бол зан төлөвийн хуваагдлаад байхгүй. Зан төлөвийн хуваагдлаа хүн болов шүү дээ. Дөрв дор хайж ингээд 4 5 асуудал ингээд дандаа ихсцэн тэгээд тэр хүмүүст ажиллахад амар төвөгтэй байх ингээд яг нэг талаас нь эхлээл явж байтал нөгөөдөл ингээд хүндрэл бүр ингээд ер нь нэлийн удаан он засал шаардлагатай байдаг. Тэгсэн чинь манай сайн нэг үйлчлүүлэгч ингээд би бүр гайхлаа тэгээд бэлтгэл хийхийг ер нь би бол ер нь бүх үйлчлүүлэгчтэй яадаг л ягд бол амар сайн учраас тэр ихч маш сайн бүр ингээд хичээж зүтгэж бэлтгэл хийдэг байсан юм. Тэгсэн чинь ингээд сайн нэг сүлд хоёр ингээд онцлогын аргаар үзэхэд хоёулын дээр нь ингээд тэр зам төлөвийн хөвгт байхгүй болсон байх юм. Би бүр гайхаа зан төлөвийн хуваагдал чинь бүр арилдаг байхгүй бүрэн бид хийдэс асуултаа бодъё. Зан төлөвийн хуваагдал гэж нөгөө bipolar disorder хэлээд байгаа юм тест. Тийм borderline disorder. Тэнгүүд ингээд яг хав судалж үзсэн л дээ. Тэгсэн чинь ер нь яг тэр өндөр жоохон нэлээд дэшээ настай юм байсан. Тэнгүүд яг нас дэшээ байгцсан маа borderline яг жоохон хурдан ингэж яагаад гэдэг. Гэтэ буцаж ер нь бол бүр мөсөн арилахгүй л гэж хэлээ л дээ. Гэтэ амар үрдэн гарсан байгаа тест. Тэр чинь яг оноогоор үзүүлэх юм бол одоо 19-аас нь 1 болсон байхгүй. Бүх амар байгаа тест. Наад тэ чи сэтгэлзүүч болохоор бас яг ингээд би яг хөө чиглүүлэг хийж байгаа л да. Гэхдээ тэр их чинь зөвчл зүтгэл маш чухал байсан л да мэдээч. Тэгээд бэлтгэл энэ гол бол би бас тийм өгч дээ. Чи яногийн багсаад өгч дээ. Үгүй үгүй. Оноо багсах биш байхгүй. Тэр зан 20 гарцсан уу? Тэр чинь ч гэж дээ. Өвчин гэж дээ ингээг л дээ. За би гаж их тоохгүй. Тэгээд яг тэр хоёр зүйлээс чинь нэгээр би өөр нэг сэтгэл зүгээр би өөрөө амьдрчээд нөгөө сэтгэл зүгээр би одоо ингээд юм урлагийн амьдрал. Яг тийм болохгүйгээд хоёр хуваагдсан гэх юм уу тэрний нэг бодлыг амарч юм шиг өөрөө тэр гэж хэдэг яг тодорхойлж байгаа ямар арга хэрэгэлж байгаа шээ өөрөө юм бол оншичаад гэдэг үстэй чи өөрөө мэдэн штэ интроспекц яргаж яц гэж өөрийгөө сайн мэднэ чи тэр сэтгэл зүйч бас сэтгэл зүйчтэй итгэдэг юм аа батралчин сэтгэл зүйч гэж боддог тэгэл юм аа мөнгө олоо яваад байгаа
мөнгөндөө биш шүү дээ. Би барилгын хүн заяа. Би чи юунаас болдгоо шүү дээ. Та нар боддоо би удаа сэтгэл зүйчгээл та нартай уулзсанаа ингээл амар тийм төлөв царайлал те та нарыг шүүхгүй байгаа л эсвэл та нартай ингээл бүр яг ингээд асуулт тавиал те хүүхд насны чинь юу юу лээ. Тэгээ би тэгэл хэлж болохгүй шүү дээ. Би багнаа зоотой байсан. Сэтгэл зүйчийн ажлыг би сэтгэл зүйчдэрээ хийгээд өөрөө амьдлаар амьдрахтаа би зүгээр чөлөөтэй баатрал баймаар л шүү. Харин тийм л тэгтээ баатарсаа. Хүний сэтгэл зүй өөш тээ. Бас яг чиний бодож байгаа шиг биш л те. Би одоо барилгын хүн баггүй юу? Юу нь бол барилгаас болдгоо мэднэ. Наач барилгаас болдго юм аа. Опоныхын үнг ямар байхаас хүний сэтгэл зүй шалтгаалт. Гэрийнх нь гэрэл ямар өгтэй байхаа шалтгаалт. Сэтгэл зүй гээд яг би яг та нарыг дээр орч үзэв үлт. Тийм гоот би танд чамтай танаа багштай ярьжсэн. Төөр сэтгэл зүйч дэр уулзаг байхгүй те. Яг та нарыг хийдэг ажил зүгээр л биднийг яруулах байхгүй. Чи наач ингэдэг шилцэн одоо ингэ заслын маш олон арга зүй ингэ 100 жилийн турш ингэ боловсроод явцсан амар бол арга зүй байхад шууд биднийг яриулах л байхгүй гэж хэлж байгаа шиг амар игнорант санагдаж байна. Харин тийм л дээ. Би ингэ чи надаас ингэ асуулт асуу. Чи надаас асуулт асуугаад би тэрийг нь хариулангууд чи миний ярьсан юм буцаагаад надаас асуугаад байгаа. Тэнгууд би ч хамтаа тийм ярьж байсан ганцаар бислэх тэрийг ганцаар ярьч болж байгаа. Яаж мөнгө юм жийг. Ер нь бяцлах л үр дүнтэй. Аа гэхдээ сэтгэл заслын үр ашиг үр дүн бол өгөөсгөх болохгүй. Тэгтлээ дөрөөт ч үг болохоор тий та нарыг үнэлдэг. Яг хоо заавал дороот цог ирнэ гэсэн үг шүү дээ. За энэ сэдвүүд дээр маргалдах. Намайг хизүүтгэр чи засаарай. Гэхдээ ер нь бол яг хоо сонсогчтой хэлэхэд яг сэтгэл зүйч гэхээрээ тэгэл бүгд л яг сайн биш байгаа шүү. Монголд бол бүтэхгүй нөхдөө зөндөө байгаа шүү. Сэтгэл зүйч гэдэг нэртэй. Тэгээд бүр попорцэн дээвэр. Тэгээ попрогууч гэсэн бүр ингэдэг би бүр яг ажлын дээр нь харж байсан. Нарынбату. Гол нь обооны өнгө зүв сонхор их. Ичмэр ичмэр юм ярддаг тийм бүр ингээд яг арга зүй марга зүйг өөрөө сайн бүр ингээд мэдхгүй шааж байгаа байхгүй. Тэг ингээд зарим ингээд асуулга хэрглэж байгаа арга маргаа нарахаар ингээд ямар ч тийм юм гаргаж ирэх боломжгүй арга марга хэрглэсэн. За тэгээд тэгснээн тэр бүр ингээд өчнө үйлчлүүлж авч мавтчих шиг би бүр ёо юу дотор мохорж байгаа юм шиг. Гэхдээ Монгол сэтгэл зүйн ямыг нэг лам бүгнэр хийгээд байгаа шүү дээ. Би нэг ярьжсэн ч үгүй гэдэг шүү. Уулын би чамд яриад чи жок гэж сэтгэж. Аа нөгөө хүмүүс ямаа орлож байгаа хүмүүсийн ихэнх сэтгэл зүгчд байгаа. Үгүй шүү дээ. Үгүй яг би нэг тийм мэдээ уншсан байхгүй. 2 жилийн өмнө. Биш хэдэн хувийн нэлээ сэтгэл зүгч байна гэж л. Чинь тэгэл үсрэл нэг 2 хүн байхад л Монголын юм. Хэдэн хувь болчих вэ? Хэдэн хувь болчих жоо. Тэгэл тэр хүмүүс. Тэгч яг тэр хүмүүс нь энэ талаар яг ер нь ингээд лам нар ингээд ламынхаа сургуульд төгсөн гоо өвчлөлт шууд их сургуульд нөө нэг сэтгэл зүй рүү орчвол яа тийм ер нь яг хоо тэр хүн сэтгэл зүйч болж чадахгүй гэсэн юм байхгүй л гэхдээ тэр хоёрыг хослуулах юм бол тэр чинь аль нь ч биш болчих жоохоо байхгүй нэг нь шинжлэх ухааны арга нөгөөх нь одоо шашны арга тийм яг үдээс өмнө ламаа яг л үдээс ороод байна тийм тэгвэл яг ламаа хэрэгтэл ламаа сайн яг сэтгэл зүйчээ сайн хэрэгтэл сэтгэл зүйчээ болно шүү дээ хоёр нь болж яах гэсэн үг шүү дээ сайн л хийж чадах юм бол аль нь чи барилгыг хөө. За за. Обоны өнгө тийм. Обоны өнгө гэрэл мэл нөө. Шангарга чи юу нэмар салбар юм. Барилгыг хөө. За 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 тийм. Зочноосоо нэг сүлд асуухаар асуулт байвал асуучаад дээ. Гой дуугар боллоо ер нь. Манай зочид ч гэсэн аюу гой шудрах тий шулуухан аюу сайхан нууч хайлгуу сайхан ярилцлаа. Энимед яртай. Сүлд хөдлөм энимед тий. Бодлоод ч гэсэн аюу гой сонсогдчихээн. 168 хин тайтай бай. Эними. А харин эними хин тайртай бай. 10 настай хүүхдүүд. 10 настай хүүхдүүд 168 тайртай. А биш 10 жилийн хүүхдүүд. 168 ер нь одоо ингээд чи fitness screen үзсэн үү? Юу үзсэн үү? Fitness screen үзв шүү дээ. Тэр хөдөлж яах вэ? Тэр гой кино л таа. Чам дадаламын зураг байх. Ингээд гараад байгаа аахгүй ингээд хүү ер нь нэг юм хитэн төрлж байдаг юм те. Dominate эдэр гэл гаж биш ээ тийч одоо нэг жоохон секс тайп. Одоо эрэгтэй хүн бол зөв ингэдэг нэг юм өөрөө эрэгтэй хүн бол одоо нэг зарим нь ингэдэг өөртөө ингэдэг эсвэл ингэдэг жоохон ингэдэг тоотн төр баах тогтой. Тийм фэд штэ. Гүй яг тоотн дээр сууж агаад баах. Тоотн дээр юугаараа баах ямаараа баах. Тоотн дээр суух тогтой. Жохо өрлөгн лобитай юм байна. Яши гоё лоб. Яг ховцсоо гэдэг нь ховцсоос. Чи тэг зүр үрд на хобби зүр үрд ажиллаж байхдаа болсон юм шигтэй. Би зүр үрд ажиллаж байгаагүй. Тийм байт юм билч тий. Тийм байт шүү. Тоолтон дээр суудаг. Хобби юм уу? Гү би. За би тийм сонсож байсан хамгийн сайн над юу юм бол. Наад торт байвал. Чиний фэтиш шүү. Сууж үзмээр л. Амаа чи фэтиш хайр тоолтон дээр суух. Гү наадах чи тийм байл юм бэлэг хэлсэн шүү дээ. Тэг анграх чам гэв.
чиний петишиг асуувал асуухгүй петишиг зөв апгрейд хийх ямар шаардлага вэ? Зүгээр шиг зөв апгрейд чинь л хадлаа. Би дургу би үзмэй үү санагддаг. Тэр чинь кино театраар гардаг форно байхгүй тий. Шар ямар аа. Кино ч яах вэ? Тэр чинь аль тал руу гоё юм. Зоддог зодуулдаг. Аа. Одоо ч гэж болохгүй шаардлага. Зоддог зодуулдаг. Тим явцсан юм гэж байхгүй шүү дээ. Аль нэг нь жохон нэг нь хитэрцээ. Яг нь садист мозохист бол бүхний дотор л байгаа л та. Тийм л би тэрэндээ бол ялцчихгүй. Садист би юу биш. Доминант бол биш юм билээ. Биш үнө. Эсрэг нэнэ. Тий. Тэгвэл нэг юм хацдаг октод мөхтөд. Энэ юм ч амар зодоос яг шүү. Хараа нором нором маажаал. Би үстэй үгүй би бас хэлтэй юм дургу. Садист мозохист тэгээ доминант субмиссив хоёр ч өөр өөр ойлголт үзэ. Тий. За за за. Сабмиссив байнгут мозохист байнг шүү гэсэн үг биш байхгүй юу? Зөв зөв дунд нь гэсэн үг бас. Тийм би дунд нь жахдаггүй, задуулгач дурггүй. Би зүгээр хорт ортой. Хорт дээр. Зүгээр хорт дээр сууж ивэл надад гоё идэв. Хорттой хормоо яа гэж. Гурван хорт, хоёр хорт гэж хэлдэг юм астай. Хорт дээр. Хормын бэлөө. Төмсгөө наахчаа. Сайхан шүү. Тотро баг. Йой. За за яг эртэн дуусгая. Төмсгөө кремэн гэдэг үрээ л аа. Уу. Хаа. Яг хатаа хатаа хараа байна. Чири бол миний төмсгнүүд. Чири ч тоот. Тэрийн долоо бол. Чири тоот. Манай авралтын цаг. Тэгээд анаасаа дахиндээ суусан юм шиг. Сайн шинэ жилээ. Анаасаа дахиа гэж үүлээ. Анаасаа дахиндээ суусан уу? Анаасаа гэж үүлээ. Яа шинэ жилийн хоол. Биний тоо. Анаасаа дахиа байж байгаад анаа судалтаад авсан. Анаасаа дахиа гэж шинэ жилийн хоол. Шинэ жилийн хоол. Шинэ жилийн хүн болонд өгдөг юм гээд. Хоолгүй. Надад өгөөгүй шүү дээ. Цөөн мөвөндөө суудаг. Сууж байгаагүй. Цөөндөө суудаг тий. Крем чи хамын гол юм шиг. Крем чигнээ тоот нь хамын гол нь кремд байгаа хөөх. Ангаг угаасаа подкаст дээр хүртэл угаасаа ингэ гэдэм биш. Гүүгүүгүү. Өдөрт амьдрал дээр намаг гэж тавлаад өгдөг байх гэсэн чи. Подкаст дээр хүртэл. Сүүлээд гайг болсон байсан. Өнөөдөр өвчин зэдэрчлээ. Миний өвчин хөдөлсөн юм уу? Цөөн дээр сууж идэх шээс. Сикстрээд өгс, сикстрээд. Цөөн дээр гомдох үүтэй. Стратеги хаал. Стратеги. Стратеги ач бүтэлтэй бол. Манай уул орхоогаас илүү өдөр. Дэлхийн 3 дугаар дэмэ ярих бодлоо хэнгүү ярих. Дэлхийн 3 дугаар дэмэ эхлэх шат юм. Арай эхлэхгүй баху. Чи амаг цөөн дээр сууснаас бодлоо гэж. Трамп үндэс одог бол 168 цөөн дээр суусна. Тим гачган гачгтай подкаст байлаа. За тэгээд үнэхээр гоё дугаар болж өнгөрлөө. Тэгээ манай 168-ын зүгээс ер нь бол удахгүй энэ онд хийх гэж байгаа юм нэг төлөвлөлтгүй гэсэн. Тэгээд яг ойр хугацаанд тэгээд эхэлсэн байгаа альбом ч юм уу юу байна да? Оо би нөгөө нэг хитэн дунуудаа төсчүүлье гэж бодож байгаа. Өнөөдөр би дөрөнд төсцсөн мөлий. Тэм үү? Дөрөнд төсц цацсан. Чинь юкс үгүй. Машинд ч байгаа байхгүй. Цацсан бэлээ. Цацсан бэлээ. Бэлээ. Дөрөнг дууны клип үү? Тийм. Тийм гэж юкс үгүй. Дөрөнд дууны клип хийгээл хийгээл хийгээл. Тэ апплод хийц юм уу? Хийцэн. За үзье ямар ч. Цагаан сарын буусаас хурдан шаацтай. Дунуудаа сайхан бүгдийн клипд болгоно. Тэгээ клип байгаа дуунуудыг SoundCloud-ийн ямар аккаунтаас сонсч байна? 168. Тэл болов уу? Материал хий гэж байна. Материал хий. Би унч чад. 168 мэддэг аккаунт зүгээр 168 өөр аккаунт байхгүй юм уу те? Зөв нэр штэ материал хий. Материал хий. Тийм материал хий гэж. Одоо материн эрэхтээ бас. Тийм нэр штэ те. За тэгээд манай материг сонсоорой, 168-ыг сонсоорой. Манай тэнцгийг цаашдаа дэмжээрэй. Манай шарт өгөө ийм дасан байдیں۔ Намаг битээс сонс. Шарт өгөө гүн битээ сонс. Тэгээд гэтээ уу та нар хүссэн хүсээгүй нэг сонсон л уутахгүй. Манай номчин. Оо. Уутахгүйгээс хүссэн хүсээгүй сонсон дөө. Юм сонсон байгаа юм шиг байна. Хүссэн хүсээ анзаарсан бол битээ хүсээгүй хүмүүс сонсон гэж чи чих хүчин шилхэх гэдэг юм аа. Чихний хүчин боохгүй. Чихийг чин шаард. Тэ. Чихийг чин шаард. Дондёрын нэг дуун дээр манай төгөөгээс анзаарсан бол бас байдгий шүү дээ. Яг нэг хэлээ. Ямар нэгтэй дуулаад тэр. Итгэхгүй яа надад. Нэг хэлээ юм байна. Би зөндөө клипүүдээр орцсон. Тэр нэг хин нэлээ Дондёр нэлээ. Ингээд дэлгүүрсэн юм аа гарч байгаа гэсэн чинь ингээд шортоогоо байсан нэг мөрөлддөг өгсөн чинь төлөксөнөө ингээд шортоогоор буу толгоч байгаа гэсэн чинь өө өө гэж аялдаг тийм. Чи жинхэнэ бичлэгийн ууц юм бол амар гоё зөө. Аа бичлэгийн одоо бичсэн уух дуу хоолойд бичсэн тэгэл чинь ингээд наад руу буу толгоч одоо яах юм бэ гэдээс уух. Би ингээд гараа өргөцсөн ингээд чи зүгээр хоолны мэрэдлэхгүй гарал та гэж. Чи зүгээр гараа дөгөөч гоё. Тэг. Тийм үхэн удад байд юм уу тийм.
Би чинь одоо баг 3 4 клипэн дээр хайлтэлт гардаг шүү. Пүүх ямар та нар удахгүй хөссөн үсээгөө шалтгаан. Бүр одоо бүр торт дээр соохор болсон юм шүү дээ. Яа, манай шалт өгөх чи уралтай байхаа. Мань чи урлагтай байхаа. Уралтай байхаа. Гэрээс нь ярих юм бол. Тэгээ одоо нөгөө манайх яг нууц бодлох болгоод манайх унгас янз бүрийн юм тийм. Ходог буудлын уралтай кино зүндээ өнөө цацагдсан юм чи тэгээ наа угаасаа хүмүүс үсээгөө сонсон зүндээ харан үзэн харан тэгээ зүндээ кино тогс. Би бас тэгээ мотор ганг болохоор дуу цацсан даа. Гэж төлтөр бол. Манай хүн аг продюсер л шүү дээ. Танай хүн л гоо. Продюсер л гоо. Би чадахгүй байхгүй. Нэг тийм гэгэрсэн юм шиг шахаж байсан гэсэн. Продюсер л гоо. Гэтэ яг дуу бич байгааг нь харах юм бол бас удаажгүй шүү. Гэт яг дуртай орж байгаа. Яг ингээд яг 168 бодож байгаа шээ. Тэг яг одоо ч тийм сууж байгаа байхгүй. Ажлын интервью байна л да. Харин тийм. Надад харин тийм байхгүй бат юм. Тэр миний асуудал. Тэгээд чи ч өөрөө хотро хуваагдсан байна. Тийм үстэ. Тэгсэр нэ тийм байхгүй. Яг тэгэхэд хуваагдлалж байгаа байхгүй. Мэн чаг. За за за. Дуусах. Ичээд ид юм аа. Та бүхэн шарыг удахгүй бас хүсвэсээ сонсно гэж энэ төр болтол. Наа битээ сонсно. Тэр болтлоо. Тэгээд дараагийн 7 оны дугаараар уулздахай. Дараагийн 7 оногт одоо бас нөгөө манай жижицүү клуб юм. Монголын бас жижицүүгийн цорын ганц хар бүстэн юм байт юм байна. Тэр энэ 3 чин зарим нь болоо. А жудо модог юм ус байсан юм байна. Жүжигцэг бол жүжигцэг бас хамгийн хэцүү байт юм байна. Тэгээ жүжигцэгийн хар бүстэй багш маань ирэхээр болсон байгаа. Тэгээ дараагийн дугаараар уулзцгаая. Бабай. Баярлалаа. Баярлалаа.